1-2. But I think there's a certain storyline, like it's a little bit special, I think, in a way, to just get 10 tournament wins in a row, and you're not really going to be able to do that in any other kind of context. Please give invite. Please give them an opportunity. It's like Walter said, you know, they want to take a risk. Let's see him go over to Europe. He's already said it himself. There's no, you know, oh, maybe they would go, maybe they wouldn't go, maybe it's going to be annoying for the tournament. Please give him a shot. They will definitely do some damage overseas if they give them a chance. Yeah, so hopefully they do earn themselves an invite very shortly. Other sad news today, you know, the major getting cancelled, first major for next year. So maybe towards the tail end of next year, we will have another major. We've been waiting for one for so damn long, getting all the best teams in the world in one spot. And that could happen, you know, we've got the Global Challenge coming up, and not only that, but we do potentially have some more lands coming up in the earlier parts of next year. I don't know if they're going to happen domestically, but if they do, I really want to be involved in them. I would suspect that, at least domestically speaking here in Australia, by 2021 we will be in a good spot to have some lands going up and running, but obviously can't speak for the tournament organisers. Either way, having a look back and reflecting on DreamHack Masters Winter, it was a more interesting run for Renegades this time than what we've seen in any tournament in 2021, but they did eventually come away with the victory 3-1 over Order, who, in fairness, has been their closest competition this year. I think if we're doing a little bit of a 2020 recap, I would probably say Renegades easily #1. Order have been fairly consistently #2. Avant had their moments, but they would probably be third in my mind for this year. And as far as fourth overall for the year goes, that's a bit more of a difficult discussion. Rooster definitely up there at some points, so would Chiefs. Those would probably be the big two. Truckers with Attitude were doing pretty well at the start of the year as well, but it's been a year of big threes, you know, and it's quite interesting because for at least my history in CS, there's always been a big two in terms of Vox and Immunity. But once they departed and the new era kind of players, the new generation of players came through, it was a top 4. Now we're there for a top 3, so what will 2021 present for us? A question that we'll have to answer next year. We're not done just yet, though, because we do have to turn our attention to Asia, and we have that match coming up for you next. So don't go too far away. We'll take a short break here. It'll be Vici Gaming up against Tiger in the grand final of Asia. бүгдээрээ стрим таамаг хийдэж лайк, шеэр дараа бүгд нь хуваалцаа, Facebook-ээр шеэр дараа тодорхой. Тэнцэж шүүгээ найз нөхөдтэй хэлээд тийм ээ. YouTube руу чатлаад бичээд постлоороо таалагдж байсахан донейт энтер савдагаараа трейд хиймээр анхаарал трейд гэж бичээрээ стаф мөхийг хүсээ ямар компьютер ажиллах гэж хүсээ стаф хийчээр чатууд бол миний бот чатууд With the right CPU, you can turn any game from familiar to phenomenal. Unleash the potential in all your gaming with Intel 10th Gen processors. With its optimal balance of threads, cores, and frequency to deliver elite real-world performance, only Intel can bring Marvel's Avengers to life with in-game PC optimizations. Supercharge your Marvel's Avengers experience with Intel Core i5, i7, and i9 processors. Тайлбагийг юу лээ дээ. Миний бодлоготой юм байна. Тайлбаг 2-0-д IG 2-0-д тэгээд ерөөдөө аврах тоглох болцыг хатсан байгаа бол манайхаас эхний мапн дээр Учраа Тайлбаг багийг 2-1 хайрцаатаагаар хожиж харамсалтай Vici багт 2-1-ээр хожиж улсмаар чигдэр өөр бракетийн аваргын төлөө тоглох болцол ихийг хангахаар Тайлбаг IG-тэй тоглож 2-0-оор IG багийг болгож манай Tiger-тай тоглож манай Tiger-ийн 2-0-оор Vici баг Тайлбагийг болгож өгсөн байгаа. Тэгээд өчигдрийн тоглолтыг үзэж амжааг бол манайх миний YouTube сувг дээр бол аплод хийгдсэн байгаа. Үнэхээр гал гарсан тоглолт болсон. Та бүхэн сонирхож амжааг бол сонирхоороо. Одоо тэгээд мэдээж Tiger-уу Vici өнөхөд тэмцээнд хоцсон нийт $15,000 шагналын садам мөн дээрээс нь
ESL-ийн армаар оноо бас олгох байх гэж бодож байна. Ямар нэгэн гранд финалын тэрийг авахгүй зүгээр оноогоо цуглуулах гэж бодож байна. Тэгэхээр энэхүү тэмцээнд ерөөхдөө манайхаа хойж бол дараагийн ерөөхдөө бол тэмцээнүүд дээр заавал таалтай сонгон шалгаруулалтаас гарч ирэх биш үү? Урилгаар ордог боллыг хангахаа гэж бол миний хувьд бас харж байна. Тийм учраас энэ ч гэсэн маш том боломж бол нээгдэж байгаа. Тэгээ та бүхэн надад хэлүүлэх юм гэж байгаа. Tiger Bag-ийн манай коуч хуучин авчирсан байсан. Ленийг авчирсан байсан. Тэмээ коуч хийжсэн та бүхэн хийжсэн болохыг ирээд удаагүй байсан. Пүүлис модалаагаас орчихсон. Маш сайн тоглолтыг үзүүлсэн. Жохон бас сандарч байгаа хайлт харагдсан. Зарим жижиг алдаан гарч ирсэн. Тэгээ батан бол яв чанга нэг бол зузаат юм нэлээд сайжрсан гэж бодож байгаа. Ирээдүйд нэлээд ч потенциалтай харагдчихсан. Мөн дээрээс нь Тэмүка буюу Рейдиг D13 багаас бол авч бол өөрийн та хүчийг зулаад гэж авсан байсан. Рейдиг бол та бүхэн надад хэлж мэдж байгаа. D13 даж сайн тоглолтыг үзсэн. Ерөнхийдөө Добогийн өчигдрийн ярьж байгааг анзаархад жижиг талтай ерөнхийдөө хийж байгаа байрлал тоглож байгаа плей стайл нь ерөнхийдөө маш сайн тоглож байсан учраас жижиг талтай сул тэгээд ирсэн ESL-ийн оронд оруулах хүн хэрэгтэй байсан гэдэг юм учраас бид Red бага зодсон. За тэгээд туутахгүй Tiger versus Vici хинэн авраг авч явах гэхлээр сонирхээ тэгээд та бүхэн маань юу гэж бодож байна? Хил ирээд болж байгаа та бүхэн prediction хэлсэн. Микрофон 1 2 1 2. Ийм сонсохгүй юм. Masters Winter is brought to you. Яг нөгөө сэтгэл орилоод идэг болохоор микрофон бас багасгацсан юм дээ. Зарим хүмүүс бас сэтгэл чанга орилоод байна гэдэг. Monster Energy Багасгацсан. Одоо гайг баха. 1 2 1 2 1 2. Нэг check test. Одоо сэтгэл чанга болчихоо. Нэг өөр. Энэ харин саундын дээр гарах гэж сонсох гэдэг. За гайгүй. За одоо гайг ухаа тийм ээ. За хожноо манайхан хожин шүү дээ залуучуудаа. Good moments for Tiger, and that's been kind of consistently the case during DreamHack Masters Winter. We've seen a lot of the individuals stepping up when they've needed to, and so it gives me some degree of hope. Yeah, sure. We have seen a lot of great individual performances coming out from these Tiger players. Not even just individually, the coordination in this team is a step above a lot of other teams in this region, and that's really
really got them to this point, you know, making it through that lower bracket yesterday against Tyloo. It got very scary for a couple of rounds, couple of moments, but they did manage to pull across in the end. And now they get a chance at redemption up against Vici. They managed to take that map earlier on, which was Train in that series, and then Vici obviously making the reverse sweep happen. So we thought, you know, maybe the Mongolians could have caused that upset, but now they've got another shot at doing so. However, it's going to be that one bit hard. За та бүх харагдаж байгаа бох те яаж гажсэн. Тайлу Tiger 2 эхний товчраагаараа тоглож 2-1-ээр очсон бол Vici IG-г 2-0-сон. Доошо Тайлу IG 2 доошо орж Тайлу IG-г 2-0-сноор бол Tiger өчигдөр Тайлуг 2-0 олж ямар тач үнэхээр гой тоглолтууд гарсан. За бүх юм асуудалгүй үстэй манайхаа. Орилж мөрлөд байх зүгээр үстэй. Манайхаа бүгд хайп байна уу? Бүгд тисяд хүлээж гин үү? Догдолж гин үү залуучуудаа? Миний хувьд бол догдлоос тань ямар тач. Slow mode харин үгж болохгүй наа. Slow mode үгж болохгүй байна. Ягаад ч юм бүүмэд. Slow mode бол хийж болохгүй байгаа юм. За добод good luck and thank you гэж байна. За би бол slow mode-ийн нэг учрыг олчвол би энийг dark mode-ийн enable-сэн. Dark mode яаж болох вэ? Энд нэг өөр юунаас би давхар restreamer явж байгаа болохоор бас болохгүй гадаг шүү дээ. I don't think so. Not with a one map disadvantage. I think they can definitely take. They've shown that they have a lot of clutch potential. They've shown that they have a pretty good. Bot tower биш юм. Би бол title сольсон шүү дээ. Upgrade хийсэн шүү дээ bot tower гэдэг. With a one map disadvantage against a team with an extremely strong map pool. Vici Gaming. Title орж ирэхгүй нөө. Орж боо 3 гэж орж ирээ. And counter them. So having Vici just sitting back. Тэр энэ ч ерөөс ингэ save гэж нэг ерөөсөө болохгүй гадах юм. Fuck dude. Боо тав шүү guys, боо тав. Meanwhile, Tiger have to battle their way through Tyloo, a team that plays completely differently to Vici Gaming. It's not going to be an easy task. However, as you can see for Tiger, they've been having some pretty good success. Би бас давхар Twitch дээр хийж байгаа юм guys. They have at least played Vici a couple of times, so there is some familiarity. Twitch дээр 12 хүн үзэж байгаа. Hello my Twitch viewers. Hello. Something that I do want to touch on as well is on the bingo cards. There's a square which is like if Vertigo's played. Stream setting has been moved. Click edit button below. Find all your settings in one place. Tiger instantly just get rid of Vertigo because they've got no chance up against. Edit button where? Edit button. Энд дээр би edit хийгээд. We have ready for an interview. So, g'day Nine. I don't think we've ever spoken. So, welcome to the desk. It's good to have you here. Let's touch on Vertigo. You guys don't like that map? Yeah, we just don't like it. Save орчихгүй байна. You know, with the previous roster, we also didn't play Vertigo, so we're not really comfortable on that map. So we're just gonna ignore that map. Is there a reason for that, or it's just the map that you guys have decided you're not fans of? Well, not particularly any reason for like ignoring that map, but we just want to focus. За, 89 ярилцлага өгч байна. Юуг нь сонсоо. Six maps are a lot more than Vertigo, so that's the reason for now. So maybe in the future we might play. So I had two questions for you, Nine. Just touching on the map pool, you're already talking about it. How do you think you're going to go against Vici? They have a very, very strong map pool. You have a one map disadvantage. Do you think that your team, being a new roster, is consistent enough to play all of the maps in a grand final like this against a team that's been together for ages? Well, you know, obviously Vici is the team to beat here, so we're just gonna try and do our best. Yeah, we're not like we're sure we're gonna win this like 3-0 easy reverse sweeper. Okay. Yeah, great. We're not putting any pressure on ourselves, so cool. we're just trying to play our game. I wanted to ask you about one more thing. I noticed on Train, actually, even though you're the primary AWPer, you were playing inside the ladder room with the rifle. Yeah. Is that something you're comfortable just switching up, playing rifle to AWP, or is it maybe just a map-dependent thing that Cooler sometimes like to take the AWP and play that instead? Yeah, I mean, we're both comfortable enough with switching our roles. He used to be the primary AWPer in his previous team, so if he's feeling the AWP, I can give it to him and I can just go rifle. Cool. Yeah, well that works out. And look, I just want to talk about the mentality as well. So obviously you've taken out Tyloo twice, which is a huge achievement in itself.
But obviously, Vici and Tyloo, they have completely different game styles. Do you guys feel more confident when you play a more chaotic team like Tyloo, or more confident when you play the structure of Vici? Well, I used to, I used to think playing Vici was a bit more like easier. I mean, because playing against Tyloo, you know somebody who's just you never know where he's gonna come out. So Yeah. playing Vici is a bit more easier, but I guess the results don't show that. All right, well, it's going to be a tough game, I'm sure, for you guys today. We'll leave it there for you, Nine, and wish you the best of luck. We're looking forward to an epic grand final. All right, thank you. Thank you. Interesting again to hear from another voice on the side of Tiger. And I like that about Coolest and Nine sort of throwing the orb around, because that is something that we've seen quite a lot. За тэгээд ерөөхдөө 9 ингэжлээ да голцоо Coolest ерөөхдөө эсэрээ сайн бууддаг учраас би ерөөхдөө Coolest өөрийгөө мэдрээд байх юм бол Coolest ерөөхдөө голцоо буугаа хайн Tyloo хожоод ерөөхдөө Vici-гийн эсрэг тааж юу гэж бодож чинь гэсэн чи ерөөхдөө Vici-гийн эсрэг бид нар тоглоход ерөөхдөө амар байсан. Ягаад гэвэл Tyloo-гийн эсрэгээр тоглоход хүнд өсөө. Ягаад гэвэл somebody-г ерөөхдөө хаана яаж хизээ хаанаас нь яаж гарч ирэхийг ерөөсөө мэдчихгүй таашгүй тамирч учраас хаанаас л хизээ гарч идэг учраас бид нар ерөөхдөө маш ингэж байнгаараа харж ерөөхдөө тоглоход хэцүү байдаг л гэж хэлсэн л да. Tyloo-гийн эсрэг харин Vici-гийн эсрэг бидэрхээ бол тоглоход бол амархан гэж бодож ин гэхдээ үр дүн мэдээж харуус 2-1-ээр хожигдсан л гэж хэлж байна. Гэтэ ерөөхдөө энэ нь юу гэж хэлж байгаа гэхээр манай Tiger-ийн маань Tyloo-гийн эсрэг тоглохоос илүү Vici-гийн эсрэг тоглоход илүү comfortable буюу илүү өөртөнд нь тухтай байгаа юм шиг л яриа сонсогдож чинь. Тэгээд юу ч харъя да. Энэхүү тэмцээн дээр ямар тач бол Vici маань нэг map илүүтэй байгаа. Учир нь ганц матч хожигдоогүй учраас бүх учраанд хожоод гранд финал дээр дээр очоод хүлээж зуучаас бол нэг хүний давуу тагаар тоглолтыг эхлүүлж байна. Please, we want to talk to you guys. We want to ask you questions about your team. We've watched you for so many years. Тэгээд манайхан ерөөхдөө нэг мапны дутуу тал үзсэн шүү дээ. Maybe not comfortable on camera though. That's okay, I guess. It's a good point. I think I was asking Okas about that. I said, did any of your other teams speak good English? He mentioned Nine, I think, might have lived in the US. Okay. Or somewhere that speaks English for a little while, so I don't know if that's 100% correct, but... Исээр сайн ярьд юм байна. Ингэж ярьд юм мэдгүй мэдгүй. He's been in and around English languages for a little while. Anyway, we have to talk about Vici as well, and it's a fairly important topic because they are very likely to be the #1 team at the end of DreamHack Masters Winter once we do see this grand final get underway. And... За харин би тайтлаа боо 5 гээд боо 3-ыг бол боо 5 болгочихсон. Sorry guys. I almost feel like they could have had a Renegades-esque run, but for their own mental issues against Tyloo that seem to just stymie their chances a lot of the time in these grand finals. But once Tyloo starts having mental issues of their own, we're back on an even playing field apparently, and Vici has shown that they are actually the better team as of late. And look, coming into this grand final, there's no Tyloo to have the mental issues against. So that could play a huge factor. And here's the thing, right? Vici Gaming, Tyloo is a team where we've even seen them play teams like Beyond and really struggled. We've seen them struggle against underdogs because they За Jersey-га ямар тач өмссөн байгаа. Өнөөдөр хожиндоо энэхүү Jersey маань чожигдуулдаг юм даа болно. Underdogs and they dismantle because they have such strong structure and a very, very strong in-game leader. And not only that, right? Usually Vici Gaming is the team where they have to play through the lower bracket every single time. It draws away a little bit from their preparation, which is going to be taxing. You have to play the games on top of doing the preparation. That's a lot of hours invested in Counter-Strike for a couple of those Vici players, which maybe that might be a bit of fatigue once you end up in these best-of-5 grand finals. Whole different story once you have the day off to prepare, to look at how the other team plays, to make the game plan, and then you come in a little bit fresher on grand final day. Not a luxury, obviously, that Tiger's been able to have, so they are going to have to really come into this one. I think what's important is A, getting a good map early on in the map pool, and B, obviously converting that map and starting to get a bit of that momentum. Now, in my mind, that's probably going to be Train map. That seems like the map that they have really been angling towards throughout the entirety of DreamHack Masters Winter, and that seems like the most solid chance for them. Deeper into the map pool, and we know how strong Vici's map pool generally is considered within the Asian region, it's going to be a difficult task for Vici, for
Tiger, I should say today. Yeah, we might get to see, you know, a bit of variance, you know, compared to the other day. I'm hoping. За микрофонт бүхэн зүгээр байгаа шүү дээ. Одоо би ерөөхдөө тоглолт ихсний дараа юм чангалж багсахгүй шүү guys, okay? We're probably not going to see that vertigo, unfortunately, which I'd love to see. I would, because Vici's vertigo. За Vici-гийнх чинь тоглолтгүй map юу юм бэ? Даас дээр тоглолтгүй юм ба шүү дээ Vici бүр. Yeah, it would have to be a big curveball from Tiger, you know, maybe some sort of 5-head pocket strat that they've been holding on to for quite a while. And well, even in the interview, it didn't sound like there was many pocket strats. Hey, but that could be what a do you mean? He sounded so confident. He said in the exact words, easy 3-0 reverse sweep. Yeah. Well, maybe not on vertigo. That was what Knight said. You were listening? No, I must have switched off for that statement. That's what he said. There you go. Having a look at the Tiger map pool, it's a bit unfortunate for them that obviously Dust 2 is the perma veto for Vici, but I guess fair is fair, right? In a sense, both teams are getting two birds with one stone with their veto. They get rid of the map that they don't like, and they take away one of their opponent's better maps. I'll tell you what we could see today. Nuke. Yes, Vici we definitely will. Tiger. Vici. That's going to be a banger. Finally, someone that can maybe take Vici right to the ropes. It's kind of interesting. За манайх Nuke-а болч Nuke дээр тоглолт шүү дээ болно. Overlap in map pool quite a bit. Very strong on Nuke, both of them. Very strong on Train, both of them. But it's when we start to get a bit deeper. Уус нь хайртай шүү бат нөө хөөмөө гүнэ. Тийм та бүхэндээ мөн адил. They put a lot of work into it recently. Trump It's looking a bit shaky on that map. Trump. If we are talking about the vetoes, we might as well just start getting into the Nice. discussion proper. Let's bring up the vetoes here because I think there's probably two very Plus 2 and Vertigo. expected vetoes. So yeah, that's two vertigo gone. Now this is where things get interesting, right? If you're Vici or if you're Tiger, what's the mentality going in here in terms of changing up the map pool at all? I suspect Tiger will want to go towards Train. I suspect Vici will want to go towards Inferno. Харахгүй гинэ тоглох гэдэг. Gets more interesting. I mean, I would like to see Inferno or Overpass. I would honestly actually like to see Overpass from Vici Gaming. I know that they've put a lot of work into that because they've had to overcome the massive streak that Tyloo. They beat them like 6-1 on it until recently. When За даас бандаад манайхан Vici-го бандаад. Like you said, Jordan, За there's Vici two нэгээрээ very clear сонгоно да. maps that Vici Gaming should be За даас ч үгэн батаар манайхан Vici-го ерөөс тоглохгүй л гэж юм. Vici-го As for окей. Tiger, the issue is that their very strong maps are also very strong for Vici Gaming, and if they want to go towards Vici's weak, За даас дээр ямар тач бол Vici-гийнхэн ерөөсөө тоглолтгүй харагдчихсэн. Тэгээд ч not үгэн. actually that good for Tiger either. So really, Pick хийсэнгүү. this is the issue with this map pool, right? Vici's one map advantage, and they're playing all of their strong maps because Tiger has to pick into their strengths. Наа үгүй солонгос дэс нүг өсөм салц. Гүү. Компьютерийн урд удаан ингэ суухран гэж халдчихж байгаа шүү дээ. Only because we've seen, even though on stats wise, it doesn't look like Tiger's very good on Inferno. Yes. But we За, saw them yesterday. They юугаар are a very good, very solid. Map-а сонгох нь. Ямар тач Train бол гарч ирэх юм шиг байна. But I think Vici's a bit of a different beast, especially. Mirage тоглохыг манайх дэс бол хараагүй те. The thing is, Тэгтээ Train Inferno-г бол Vici-гийнхэн бол яаж тоглохыг бол харсан байх хэвээр доо Vici-гийнхэн хэрэг. it shouldn't be necessarily the perfect map for them to pick, but they almost always do tend to go for it. So enough talk. Let's see what they end up deciding here. It'll be. За тэгж байгаа юм Inferno шүү Train. За Overpass Nuke. So that's not a huge surprise. You'd probably expect the overpass pick here from Vici, but how much do they actually back themselves on that map? It seems not. За very Nuke much, overpass. because they've gone for Mirage. So that for me was. За манайхан Nuke-ийг авч байгаа гэвэл Yeah, гаштай we've seen шүү дээ. Tiger Mirage. again. Vici angling away. За манай хэд ч Mirage дээр тоглож байгааг ерөөс арчих. За бам пикнес ерөөхдөө бол харагдчихна даа харагдчихна. Эднийх нь гэхдээ нэг map илүү байгаа. Inferno дээр төрүүлж тоглоход үгүй л бэр яа дгүй. They have put a lot of work on Mirage. as Өнөөдөр well. 6 гэж унтаад 7 гэж унтаад догтлоо. Тэгээд 12 гэж сэрсэн. Олигтой амарч чадаагүй. But I don't know. Trainer эхлэх бах. Is it better than the Overpass? Train-дээс тэгтээ I don't know. It's hard Vici to бас say. сайн л да. Тэгтээ харж илаа. Манайхан ерөөхдөө тоглолтог map-уудаа бол авсан байгаа. Тэгтээ Nuke гэдэг map бол манайд бол таарч чинь яг манайхан чинь бас тоглолт шүү дээ Nuke дээр тийм ээ. They've started winning it now. Yeah. Okay. I don't know. I don't think it matters. Nuke арандаж юу шүү. To go out there and Бот say, харин тийм ээ бото би зүгээр энэ чи Vici here. уул нь Probably тайтлаа би бол not апгрейд going ингэж for хийцэн л Tiger, байгаад байна. Эдит хийж болохгүй Honestly, байгаа. Overpass, I think. Боо тавалт 3-5 гээл авчих юм манайхан окей. But at the end of the day, Би бол нэг чи best of 5 гэдэг бол нэг чи because, хийцэн л аваад байгаа. you know, Train and Nuke is are Тэгээд two заавал maps that update we associate хийж болохгүй synonymously байна. with Vici Gaming, and Tigers have to pick both of them in the series. Well, we're going to have to get into our predictions in just And a our little upcoming bit. stream, First, yeah. we'll take a short break, then we'll be diving into the grand final of Боо Dreamhack гурав. Masters Winter Хийж Asia. байгаа бото.
За тэгээд map-ууд бол ерөөхдөө ойлгомжтой. Хэсэг хугацаандаагаар эхлэхээр боллоо. Мэдээч айл Inferno-г сонгосон бол манайд бол өөрсдийн train. Айл Mirage, манайх Nuke. За ингэж л гарах юм дээ. За энийг хэсэг. За одоо ч өнгөрцөн. Fuck it. Та юу дуурайд байгаа юм бол дүн гэж орж ирдэг. За энэ тоглолтын дээр манай бүгдээр л урах хэрэгтэй байна да. Кабал минь ажиллаад өгөх хэрэгтэй байна. 9-өөд Добу үнэхээр сайн формтой байгаа. Үнэхээр сайн буудаж ирсэн та бүхэн мэдж байгаа бах тийм ээ. Добу IGL байрал дээр ирсэн бас IGL дээр байрал дээр байгаа ч гэсэн Тайлуугийн эсрэг бол 4 map тоглоход ерөөхдөө 5 map-ны тоглоход 5 map-ын дээр үнэхээр сайн тоглосон. IGL ч гэсэн үнэхээр сайн формтой байсан. Coolest сайн буудаж байсан. Гэхдээ жоохон жижиг алдаанд гарч иж байсан. Гэхдээ энэ удаад бол илүү сайн тоглох байх гэж бодож байна. Чухал тоглолт гэдэг юм мэдж байгаа. Тимука ерөөхдөө бол дефолтны буу яг үндсэн байрал дээр өөрийнхөө хийх үүргийг хийгээл ерөөхдөө буудалтаа бол хийж байгаа. Кабал нь жоохон чимээгүй байгаа. Яг үнэнгээ хэлэхэд бол удахгүй харин энэ тоглолтод чухал гэдэг мэдж байгаа учраас бол яг сэргээд ороод ирэх бах. Мөн дээрээс нь 9 мэдээж бас чухал үедээ бол орж иж байгаа. Гэхдээ энэ үедэр бол энэхүү Vici-гийн эсрэг бол манай Tiger багийн 550 орчим коучтойг нийлээ зургуулаа. Бүх хүчээр ажиллаад 100% фокуслаад анхаарлаа 100% төвлөрүүлээд хятадын үнэхээр том хатуу самар шүү дээ. Vici-г л буулгаж авах хэрэгтэй байна да. Тэгээд Tiger маань Vici-г буулгаж авч чадах өнөөдөр хэдүүлээ хэсэг хугацааны дараа харъя. Энэ бол DreamHack Asia Winter буюу өвлийн Азийн аваргын төлөв тоглолт болж байна. Хоцсон баг нь $15,000 шагналын энэ нийт тэмцээн $15,000 шагналын сантаа 1-р 2-р 3-р нь хэдэн байр ахыг бол сайн мэдэхгүй байна. Нийт 4 баг орсон, 3 баг урилгаар Vici, Tailuu, IG тэгээд хаалтаа сонгон шалруулсан манай Tiger баг мань гарч ирсэн байгаа. Хятадын Tailuu, IG хоёр бол тэмцээнээ хоригсон байгаа бол одоо ердөө Tiger, Vici хоёр л үлдсэн баг маань. Мөн дээрээс нь хоцсон баг нь оноо авах армаар онооны. Тэгээд энэ дээрээс нь энэхүү тэмцээн дээр ялах юм бол манай тийм багт бол армаар оноогоо цуглуулад мөн дээрээс нь мөнгө авахаас гадна дараагийн тэмцээн болох тэмцээнүүд ерөөхдөө хаалтаа сонгон шалгуулалтаас биш голцоо харин урилгаар ордог тийм болох болцол хангадах болов уу гэж харж байна. За тэгээд Vici очих уу Tiger очих уу манайхаа мэдээж монголчууд маань Tiger-гаа дэмжиж байгаа. Та хэд маань юу гэж бодож байна? Хэсэг хугацаанд дараа харцгаая. Лайк хийгээрэй, шеэр хийцгээгээрэй, subscribe хийгээг бол subscribe дараарай. Ozen AK од тоглолт руу орцоо манайхаа. Discussing the grand final for Asia. It's going to be Vici Gaming up against Tiger, and I do feel as though there was a bit of a dissenting opinion across the desk. We didn't necessarily agree on everything. So I'm interested to know what your predictions will be. Yeah, I mean, the echo chamber's broken. It's good, to be honest. So Hey, I am the breaker. Well, unfortunately, Mac, your prediction is wrong. I can tell you that much already. Well, yeah, unfortunately. But okay, tell me what Yo your bro, long time prediction see. За удаа уулзаагүй хүмүүстэй бүгдээр нь минь түргье, минь түргье. That's true. That's true. In this respect, За өнөөдөр алнаа манайхаа. I've gone for Vici Gaming. Өнөөдөр What хожно. about you, Pilski? I've also gone for Vici Gaming. And Mac? I've gone for Vici Gaming. Энэ гурлаа Vici явж байгаа юм байна. I'm not super confident. Монголчууд бид нар бол мэдээж Tiger-ыг дэмжиж байгаа тийм ээ. Энэ гурав Vici гинэ. Тоглолт дуусаад бид нар хожсны дараа Tiger бид энэ Mac нь Tiger гэж байгаа юм. Манайд л юм байна да. За. Гой доглоод шүү манайхаа. Доглоод шүү. Биднийх дулаахан байгаа юм баг та шорт мортой. About after that huddle. That's something different. Yeah. That's the boys banding Look, together. I will say За тэгээд if Tiger Манайхаа in this grand final мөн дахин хэлэхэд бол beaten Vici on all of their best, эерэг байцгаая залуучуудаа эерэг байцгаая. at that point you deserve to win. За эерэг байцгаая ямар нэгэн хараал хэлэхгүй би бинийхээ хүндэлж ямар нэгэн спойл хийхгүй хэдүүлээ Tiger versus Vici X2 багийн best of 5-ын
Эхний map болох Vici багийн сонгосон Inferno гэсэн map дээр бол ирсэн тоглоход бол бэлэн болсон байна. Аль бүгдээр нь сайхан ураад тастаад бүгдээрээ сайхан хятад өгцгөө залуучууд минь Tiger-ийн маань ажиллаад өгөх хэрэгтэй. Гой тоглолт гарна гэдэгт бол бүрэн итгэлтэй байгаа. За Vici багийн нэг map-ны давуу тагаа учир нь ягдаггүй бол ганц ч энэхүү тэмцээнд хожигдоогүй гранд финалынхан боллыг хангацсан учраас манайхан доороос Тайлуу багийг хожиж 2-0-оор буулгаж авсан учраас бол ямар ч тач нэг map-ийн давуутай. За Vici багийн Inferno баг сонгосон бол 2 дахь map Train. За тэгэнгүүтээ Mirage Nuke гэсэн map-д орсон байгаа. Ямар амар нээдүүд орж ирж байна. Бумаа минь. Зүгээр цүмийн зөвсөг дээрээс нь унаад ороод ирвүү яа бурхан минь. Сая орж ирээд нэлээ олон нээдүүдтэй байсан энэ чи Vici-гийнхэн байж байгаад нээдүүдэд зүгээрстэй амар хийлээ да. За бэр ямар ч очиж байгаа да. Манай амны үед бол тааруу Advent ямар ч бол нэгийг унгасан байгаа. Манайхаас одоогоор юм хийж чаддаггүй дээ. Vici-гийнхэн маш цэвэрхэн раундыг бол авч ижин. 9 ганцхан үнээр барьсан. Гэхдээ шууд аав минь унгаж байгаа юм байна. 1-0. За гарбуу ямар ч бол Vici-гийнхэн нэлээд сайн эхэллээ. Гарбууны раундын дээр Vici багийн цаг гранейд буюу Одрууд HG гранатууд ямар амар орж ирвдээ бурхан минь зүгээрстэй. Дээрээс цүмийн бөмбөг унж байгаа метал зүгээрстэй 3 гранейд ороод ирв бурхан минь. Манай 3-3 тамирчин 3 л ингэ улаалгаад хаялаа. За Vici Gaming-ээс та бүхэн танилцуулахад бол та бүхний сайн мэдэх Kaze, Zoking, Auman, Advent Jamian гэсэн бүрэлдэхүүнтэй байгаа бол мэдээж Tiger багийн бүрэлдэхүүн Cool Stovo, Cabal, 9 Ray гэсэн бүрэлдэхүүнтэй энэ хүү тэмцээнд бол оролцож байгаа бүрэлдэхүүнээ бол шинчилсэн RKS NCL нар гарч оронд нь Cool Ray буй Temuka гэсэн тамирчид бол орж иж зузаатгсан. За Tiger-ийн Inferno дээр өчигдөр ямар тач бол Тайлуу багийг бол 16-14-оор буулгаж авсан байгаа. Та бүхэн санаж байгаа. За Vici-гийн сонгосон map. За энэ нээдүүд ямар сайн орж иж байна Vici багаас. За голоор ямар тач ийдсэн кейс энэ чи Kaze нэгийг бууцсан дан чи бол манайхаа эргүүлээд 9-өөс хариу барьсан байгаа. За энэ чи шууд CD-гээр нь rap хийж байгаа юм уу да бомб бэдэр голд унтсан байгаад байгаа юм байна. За манайхаа ерөөхдөө хоёр талаас авчуулчлаа да манайхаа гамбур шиг л хоёр талаас авчуулчлаа шүү дээ манайхаа. 4-4. За Каби минь аав минь унгаачих хэрэгтэй байгаа гэдэг. За контактууд үүсээр байгаа гал самтаа унгаах хэрэгтэй байна да. Энд чи Бэгийн 2 нь жижиг дээрээс хоёулаа ирээд тулцсан байгаа. Дообоо энэ ч унсан нөхөлтөн дээр энэ чи нөхөх хэрэгтэй бомб унсан байгаа мэдээлэл ирж байгаа 3-4. За CG-гийн 2-ыг нөхөх хэрэгтэй байгаа гэдэг. Нэмэлтэн дээр 9 яваад байгаа. Бомб чи CG-д унсан байгаа. Cabal болон Raider энэ чи бомб авах гэж бол оролдож байгаа юм шиг харагдаж байна. За Temuka энэ чи унсан. Advent энэ чи Famasаар ямар тач бол дайжгүй буудалт хийсээр. За 9 чи дийглэн өшөөний хүн унгаач чадах юм бол Jamian улаацсан байгааг мэдж байгаа. Ямар тач унгаач игээл нэг бууз улгаач игээл үзээд байгаа бол Cabal энэ чи library буюу номын санд ороод ирсэн бомб CG spawn орсон байгаа. За 9 унсан Cabin чи юм хийж чадахгүй байлгүй дээ. Нэгийг ямар тач унгаас 2 буу унсан байгаа. Дахиад буу унгаач чадах уу үгүй 10 секунд унталцсан. Гяс явахгүй бол манай Cabal минь цаг сунгаад ороод ирэх юм бол чи loss bonus орж ирэх шүү дээ. Loss bonus орж ирээд нь чи за бараг цаг дуусныхан дараа амьд байж болохгүй юм байна да. Save-л бууга хатгалж л үлдчих юм байна. За Vici-гийнхэн саяны force-ыг бол ямар тач хамгаалж чадлаа. Гисэд иж 2 буу алдсан. Сая манай CG дүүг ороод CG дүү би явах гэжсэн болов гэсэн бүр бүгдээрээ гол дээрээ CG-гээ нэг унгаагаад Kaze-г унгаагаад CG рүү ороод ерөөхдөө энийг сая төлөвлөсөн тактик биш ахыг раунд дундор яг раунд дунд болсон л үйл явдал дээрээ шууд ярьсан байгаа болтой. Учир нь саяны юм дээр ирсэн бол бананагаас бол заалтчгүй 2 хүн бол байнга явж явах хэрэгтэйсэн. Тэрийн ч гэсэн банана секторыг мэдчихээс учраас бол Vici-гийнхэн Бэгийн хамгаалтны 2 хүн CG дээр ирээд ерөөхдөө хоёр талаас нь сандвичлаад манай Tiger-ийн залуучуудыг бол бариад авлаа. За геймсонд одоо сонсогч юм guys. Luckily for him, Vici's holding back on the A side as opposed to forward. The rest of the boys will be able to follow suit. Really would love to see. За манайхаас мэдээж full echo. Cabal өмнөх раундын сейвлсэн MP8-тайгаа нэг юм гэж байгаа. Энэ Vici багийн гранат utility usage ямар сайн байна. Үнэхээр цагаан мэдэрч хогоо шидэж байна. За дообо Jamian дээр бол контакт үүсгэсэн. За энд бол нэг Vici багийн хувьд бол нэг сүртэй хүндрэл бол учруулахгүй хаа гэж үзэж байна. Ганц ч үний ялдалгүйгээр цэвэрхэн раундыг авч байна.
but Vici Gaming are off to a very good start. За бууны раунд одоо л ажиллана шүү дээ. Манай Tiger-ийн маань ажиллаад өгөх хэрэгтэй залуучуудаа. Монгол барнууд яадаг үзүүлээд өгөх хэрэгтэй. Vici бол чанга самар. Яалтчгүй хиттийн номер 1 баг гэж бол миний хувьд бол дүгндэг. Та бүхэн ч гэсэн санал нийлэх бах. Үнэхээр сайн баг энэхүү бүрэлдэхүүнээр нэлээд ч удаа явсан. Бибинийга сайн мэддэг болсон. Үнэхээр сайн тамирчидтай. Ялангуяа энэ Jam Young, Kaze гэсэн сайн снайпертай. Буудалтууд хувийн тоглогч нар тоглолтоо мэдэрч уншдаг. IG-лээ сайн кол хийдэг. Үнэхээр сайн багийн үед бол сайн баг. За Kabal энэ ч маш хурцтайгаар энэ бойлерыг эзэлсэн байгаа юм байна уу да. За Vici багийн үед бол ерөөхдөө 2 SMG-тэй байгаа, 1 M4-тэй, 2 FAMAS-тай байгаа юм байна. Бууны үед бол манахаас давуу нардаг гранат дахиад өндөр ус дамжиг манахаас үзүүлээд байгаа. Гэхдээ өмнөх раундуудыг бол харьцангуй гайгүй. За бананагийн контролыг бол ямар ч тач эзэлсэн Б-гийн хамгаалтан дээр Vici багийн залуучуудаас маань Advent болон Aumanner бол хамгаалж байгаа. Хоёулаа SMG-тэй. Тийм учраас бол миний бодлоор Б-гийн тоглолтын дээр манайхан тоглол ер нь дажгүй. Учир нь бууны давуу талтай байгаа учраас бол бууныхан давуу гიშиж Vici багийн base site-ыг бол авах боломж бол байна. So we're not off to a good start, but if he can get one, that'll probably be translated into a map point for Tiger, I would think. За Kabal-ийн үед бол энэ ч заавал нь улаалгасандаа Jam Young-ыг даанч гүйцэж чадсангүй. Гэхдээ манай тоглолт бээргүй явахд нь буцаад орж ирэх гэдэг нь Coolest техник open frag амжилттай. Kabal тэнцээ Jam Young-ыг энэ питэн дээр улаалгацсан байгаа шүү дээ. За Бэл орж байгаа юм байна да. Манайхан Coolest-ийг голдоо үлдээнгүүтээ бээр орж иж байгаа юм. Coolest CJ-т энэ контакт үүсгэх гээд байгаа да Aumanтэй. Кули мэдэх хэрэгтэй дээ. Advent ч доог унгаас Aumann ч Coolest-ийг унгаас 2-9 3 болж байгаа юм байна. Манайх бол бууны давуу таатай. Гэхдээ ямар ч тач basic-ийг бол эзэлсэн. Raid болгоомжтой хэрэгтэй дээ. Улаацсан байж байгаа ямар ч тач construction дайрсан. Буцаад байрлал сольж байгаа. Байр 9-т юугаас сольсон. За 9 зүйтэй. Дахиад нэг орж иж байгаа шүү дээ. Модлого шийдсэн дайрхнуу дайрсангүй. Zoking болон Jam Young нар Tekken дээрээс тоглон. Jam Young-ийн үед бол 11 HP-тэй түрэн Kabal-д хийсэн дүүэл нь улаасан байгаа. Тэгэхээр амны үед бол давуу адилхан гэж хэлэх гэжсэн чинь сая хийсэндээ 9-1-9-2 9 төмөр 1-9-1 үлдсэн 9 ямар гоё клачиг багта анхны раундыг гоё авлаа да. Дөнгөс тоглолт эхлэхээс өмнө өөртөө интервью үзүүлсэн багийнхан талаар Vici-гийн эсрэг ерөөхдөө бид нар гайгүй тоглолцноо. Ер нь Vici-г бол нэг хайхгүй айл гэж орж ирсэн. Ямар ч тач 1-9-2 байдал дээр 2-9-2 үлдсэн байсан ч гэсэн 9 багта 1-9-2 байдлаас клач байдал дээрээс бол Jam Young болон Zoking нарыг унгааж чадсанаар бол анхныхаа раундыг бол бид авч иж чадлаа. Зайлуу урагшаа залуучууд миний жил яриад байгаа шүү дээ. Ичнэ 3 найдуулж байгаа ч гэсэн үргэлжлүүлээд бууныхаа раундыг авсан байгаа. Одоо энэ раундыг авах юм бол үргэлжлүүлээд тооны ярьцаг 3-3 болох боломж бол бүрэн нэгдэнэ. Энэ хооронд Coolest Kabal нар бойлерын контролыг аваад за тийм чи 9-гийн хооронд өмнөх раундын баатар цаан чи гол дээр Zoking маань маш ойрхон байгаа шүү дээ. За эргүүлээд Vici багаас бол mid control дээр маш урагшаа хамгаалтыг бол үзүүлж байгаа харагдаж байна. За хогон дуусгаад ирэнгүүт ямар ч ч хоошо татгаж ирсэн. Jam Young харин энэ Kabal дээр ихний open frag бол бойлер дээр бол хийж авч байгаа харагдаж байна. They're going to have to try to make this 4v5 work for themselves. They already have banana control. За Kaze өөрийнхөө үнцэн main боддог буу болох снайпер авсан Б-гийн хамгаалтан дээр бол тоглож байгаа юм байна. Добон ч бэдэр байгаа шүү дээ. Kaze-гийн үед бол маш сайн. Буудаг эс чиндээ эст байгааг нь гадарлаагүй юм шиг байна. Shift-лж урагшилж байгаа ямар тач бол баг үнгүй унсан гэж хэлэхэд буруудахгүй. Гэхдээ Kaze-гийн байгаа байрлалыг мэдээлэл ирсэн байгаа. Санкснер 2 хүний дутуутай манайхан үзэндээ. За бомб одоо бол T-spawn-аас авж байгаа. За Advent Kaze-нар бол ерөөхдөө ардаас 3-аас 4-өөс аваад эхэлсэн байгаа юм байна. Уралжингаас 4 дахь багнаас Advent Flash, anti-flash тоглож байгаа. За Тэмүк ч shift-лээд ороод ирсэн л байгаа юм байна да. Flash-н дээр гарна. Мэдээлэл ирсэн байгаа 4 дахь хүнийг харсан. Юу ч чадсангүй Flash-аар Advent-ээс гоё орж ирсэндээ 2-9-5 болсон байгаа. За ажиллаад өгөх хэрэгтэй л энэ ядаж буу унгаагаад өгөх хэрэгтэй. CJ-гээс энэ чи дайрах гэдэг 10 секунд туу цаган дээр бол ажиллах нь бол гарцаагүй. 9. За Coolest ямар тач нэг хүнийг унгаасан бомбо тавих хэрэгтэй 4 секунд туу. За энэ чи гарч ирээд нэгийг унгаасан ч гэсэн цаг байсангүй дээ, цаг байсангүй. Дээрээс нь Zoking Kaze-гийн снайперыг аваад 2 буул унгааж чадлаа манай Tiger-ийн залуус маань. За цаг болчихсон үнэхээр баг болоод ирлээ. Тэмүкамээс ганц ч унгааж чадсангүй харамсалтайгаар
Шалгах маш олон үнцэг байсан да. The last couple of tournaments. I He told has, you. yeah, he's been insane actually. I was the biggest Advent fan on the desk. За ингэснээр манайхан Mate, that's сүүлээ that's сүр арахгүй the байдалд орж biggest ирсэн. fan on the desk. He's never За гэхдээ 9 мань бүр 7 фрактагаар тундаж хөвж байгаа юм шүү. За Вичигийн хамгаалт ерөөхдөө А3, том 3, жижиг 2 гэсэн хамгаалтын хэлбэр ерөөхдөө сонгоод байгаа шүү дээ. Энэ удаад харин Казе өмнөх раунд дээр Б дээр байсан бол энэ удаад Агийн хамгаалтанд лайбрарыгаа снайпераар That's true. хамгаалж байгаа Right, харагдаж these байна. last two tournaments, Beijing and DreamHack Masters Winter, he's been up there honestly with the rest of them. Listen, За Joking гэж уншнаа гинэ. Joking. За энэ Чемён I've noticed actually. Питэн дээр нэмэлтээ бол маш сайн хамгаалж байгаа. Энэ удаад бол тактан дээр гараад ирсэн байна. They're winning. What? Yes, За it's crazy. Казе And he's doing that ихний against фраг. today. Энэ хүн фрагуудыг бол Казегийн хувьд бол алдахгүй. За энэ чи pop flash хийгээд You know өнөө what I ягаад want энэ to know, Jimmy while we do have a Tell me. pistol round here, Tiger, Tell me. is why did Vici get the first map pick in this grand За final? Казег ямар ч смогт утсан ч гэсэн манайхаа ерөөхдөө Renegade's got энэ the- бэкграундыг бол Vici авахд maybe хэцүү байгаа. Арморта буунуудын эсрэг бол because Renegades was арморгүй гарбуунууд бол хүн Renegades was the hardest We've asked this seeded to team. Turtle. The highest seed still gets the choice. Vici in videos. is the highest seed, so seeding does matter in a grand Ah. final. За Тэмк шорт Even if дээрээс you're the underdog. 9 лонгийг бол татж байгаа. Фижигийн урагшаа тоглолт үзүүлэхгүй яг гэвэл бууга алдахгүй. Гарбуун гимж байгаа. Бомбсайт руу өсөөсөөгөө орж ил таараа. make the Цаг дуусж байгаа учраас and you're not тэгэхээр the бууга highest алдахгүй хойноос seed. тоглох нь зөв шийдвэр. Order, but for Килэн дээр бол шүмж тоглох нь бол гарцаагүй. going against Vici, they Ямар амар дефолт essentially хоошоо have to орсон тоглолтыг within үзүүлж байгаа нь харагдаж байгаа бох тийм ээ манайхаа. win their own map choice. Бүгд хоошоо оруулаад авцгаасан. Which, I mean, Vici's За still Казе pretty ямар ч solid дийлээс нэг сум авсан. Ой рейд. Зүйтэй нэгээс унгаа чинь дахиад сум байсангүй харамсалтай. За Каби мангалж ой Зокинг манай үнийг унгаагаад өөрийнхөө үнийг унгаагаад трипл фраг хийчлээ. 2 буу унгаачлаа шүү. Ашигтай манайхаа ашигтай. He's on my bingo card. I need him to top frag a map. Дэжгүй манайхаа рейд нэг хүнийг унгаасан чинь эргүүлээ Зокинг трүү Аумэн Кабалтад үйлдэ дулаацсан байсан. Өөрийнхөө үнийг Or you lose one. давхардаад унгаачлаа. Yes. За 2 буу унжаага нь бол ашигтай. Дэжгүй шүү Joking гэл уншиж дээ. Jog гэж унших хэрэг эвгүй гадна. Joking. Technically, he is 2 kills. Joking гэж байгаа юм уу? Joking. Хаа. Jo тэгээд хаан гэж юм байна л та. I guess he's got that going for him. Orman's been really good. I think it's been a massive resurgence from Orman and Advent that has kind of heralded. Закасгийн төрөний өмнөх раундын бодолтой. Та манайха одоо сайн тактикл ярьж байгаа зөв. Tactical call. Weakest frag is 5-1 юм 6-1 болсон үед бол шууд call out хийх нь бол зөв. Ярилцах хэрэгтэй. Чи багийн хамгаалалт бол маш сайн байна уу? Бэрэг бол 3 өмнөх раундууд дээр явуулт энэ удаад бол харин явуулж байгаа харагдаж байна. Том руугаа 2. Vici багийнхан бол ерөөхдөө бол Vici талаасаа маш янз бүрийн хамгаалалтын үйлбэрийг бол сонгож бол Oh, so much тоглож байгаа нь бол та бүхэнд бол харагдаж байгаа. За гэхдээ 3-аар явж мэдээж дефолт хүргэж байгаа л буцаад том руугаа Joking бол татаад ороод ирж байгаа юм байна. Not the first time they've done that, and an 8 on top of 9 as well. Luckily, he's got an all. Joking. So it's not going to bother him as much. За, as Zocking someone лгээд who might ярьснараа be сурч trying to идөө. run in with an AK later on. За 9 AVP гарцсан байгаа юм. Тэгтээ 9 маань хаана ингээд дулаачудаа бурхан минь овоол дөнгөж раунд эхлэх байтал Vici багийн тэгтээ гранат юусч буюу utility юусч маш сайн байна. Үнэхээр сайн байна. За чи бүүсэлсэн байна. Coolest минь. Spider session үү? Don't get sprayed through. За нэг хүнийг буцаа эргүүлээ нэвтлээд гүйцэх хэрэгтэй гүйцээсэнгүү. Coolest. За өсрээд гасны бол мэдж байгаа. Сая энэ чи голын карман дээр смокнаар бүүслээд ямар даа ч нэг мэдээлэл яаж унгаач удаа цайрсан байж байгаа сая давтар харагдсан бол харагдах шиг л яг X-ray-ээс учраас бид нар тарах цайрна. Joking дээр харагдсан бол үгүй бол мэдгүй. За манайхан гэхдээ ерөөхдөө B сайт руу анхаарлаа төлөвлөрүүлж байгаа гэж байна. B дээр энэ чи Advent сайтн дээр байгаа бол Kaze B дээр Vici-гээс тусламжаар бол ирсэн байгаа юм. Advent дахиад дөрөөсөө Tiger though. тулцсан флаш бол бэлдсэн байгаа харагдаж байна. Will try to force their way into the B side here, Mac. Nope. Maybe It's, not. throwing 2 smokes into B and then trying to run into A. За 9 инч фейк хийх гээд байна. За буцаад 10 гарч манайхан нэг л замбрааг байгаад байна уу ягаад байна. Нэг л уншихгүй байна. Ямар урд ороод ирж энэ чинь Zocking нэг унгаас 2 дахь унгаас 3 дахь байсангүй Тэмүг амартаж унтраасан. Гэхдээ маш өндөр дамж үзүүллээ дээ Zocking гэвд бол Jam гэж битэн дээр байгаа аамын сайтн дээр байгаа шүү дээ. Кабал чадсангүй дээ энэ чинь нөхлөн дээр аамын орж ирнэ. The calling is Манайхан definitely цагаа арай л удаан тулгаад байна. Арай л удаан тулгаад байна. yesterday against Tyler. Бэрүү явах гэж байгаа л бид нар смок орж ирэнгүүт буцаад 10. Ерөнхийдөө яг раунд эхлэхэд яг төлөвлөсөн тактикгүй ороод байна уу да. Яг тоглолтын дундаа л яг раунд дундаа л юм хийх шафл хийгээд такт коллууд орж ирээд байгаа бол доо бугаас. Dominating.
Одоогор бол Vici багийн хамгаалалт бол маш сайн байна. Vici баг бол нэг сүртэй юм бол хийхгүй байна. Зүгээр яг байраа хамгаалаад батны тоглолч чинь crossfire хийж хамгаалж чинь. Хамгаалтын үйлбэрүүд бол сайн байна. Манай Tiger багийнхны үед бол мэдээж жоохон замбраагүй гэхээс илүүтэйгээр яг энэ раунд орж байгаа яг голоо эзэлчээд Б тоглоно эсвэл Б тоглолцоод А тоглоно ч юм уу яг нэг тиймэрхүү юм бол ярихгүй байгаа бол яг тоглолтод дундуур раунд болох дундуур кол орж иж байгаа бол гэхдээ Coolsтэй чи шорт дээрээс Zoking-г бол унгаасан байгаа. За одоо энэ хүний даваатай байгаа дэр жоохон преслед өгөх боломжтой доо. Гэхдээ Jam Young гэж бидэн дээрээс гарч ирээд нэгийг унгаад хооны харьцааг бол тогтоож чадсан. Сайн надад Бэг бол бүрэн хайж байгааг анзаарж байгаа бох тийм ээ энэ чи. Vici багийнхан бүгдээр хаяад энэ чи түрүүний гарбууны раундн дээр харагдсан шүү дээ. Бэг хаянгуудаа буцаад Vici-г хоёулаа хамгаалж ирэнгүүтээ буцаад аав минь Бэрүүгээ татчихна. Бэрүү энэ ч татчих хооронд аав минь айл гэж ирсэн байгаа. Энэ юу гэсэн үг гэхээр Vici багийнхаа ерөөхдөө цагаа маш сайн мэдж байрлалаа сольжвол хамгаалалт бол хийж байгаа нь бол харагдаж байна. Та бүхэнд. Ай, тэмүка. Зүйтэй 3-3. За энэ чи бомб тавьчих одоо сонирхолтой болоод ирж шүү. Ямар гэж сонин ядаргаатай пүн гэж орж ирээд байна да. Манайхан раунд авах гэдэг болохоор дөн гэж орж ирээд байна уу? Alright, good. За цаг бол байгаа. Кит бол байгаа. 3-3 киттэй. Нэг эстердэг хийн. 2 райфлтай. Jam Young ихний үнийг бол унгаасан. За рейт буутай байсан хүн шүү дээ. Добо нэгийг унгаасан заав шиг гэж бодсонгүй. Маш цэвэрлэртэй орж ирлээ. Маш цэвэрлэртэй орж ирлээ Vici-гийнхан. Кит байсан учраас бол ямар нэгэн сандрал үүссэнгүү 7-1 болсон доо. За илүү уучлаад өг залуучууд одоо л нэг уухалаад нэг энерги өгцгөө. Одоо л нэг раунд авах хэрэгтэй. Доо бүмэн айлуу сэргээд өгөх хэрэгтэй. Кабал сэргээд өг, Рейд сэргээд өг, Coolst ажиллаад өг, 900 манаалаад өгөх хэрэгтэй байна. Open frag авах хэрэгтэй. Jam Young-ийн үед бол маш сайн хамгаалж байна. Маш сайн хамгаалж байна. Push up bet for this game. So here's my offer to you, Mac. Double. Яар сандрахгүй маш тайван орж иж байна. За мэдээж манайхаас tactical pause зөв. Pause авах хэрэгтэй. No. Listen. Pilsy and I will double your push. За яавч Vici багийнхан хамгаалалт бол сайн байна. Та бүхэн харж байгаа бох те. Голоо эзлүүлэнгүүтээ шүү Vici орж магадгүй гэж нүгтээ Бэг хаяад Vici-г хүмүүсийн Бэгийн хүмүүсийн Vici-г оруулахгүйгээд хоёр талаас пресс хийж шít. Аагаас Vici-гээс хоёр талаас нь те. Б талаас нь. The odds have changed. Тэгээд өөр нэг сүртэй юм байхгүй. Хамгаалтаа маш авч байна. Jam Young пит бол нэмэлтэндээ бол үнэхээр сайн хамгаалж байна. Шорт нэмэлтээ сайн хамаарж байна. Юу нэг урд хурдталтаа crossfire-ууд сайн авч байна да. Crossfire сайн авч байна. What? Push ups if Tiger wins. За 9 оп гарсан. Мөн дээрээс нь чи Vici багийн харин гранат юус буюу гранатуудаа маш сайн зөв үедээ маш сайн ашиглаж чадж You've байна. already got your 100 from order. So let's just tack another 100 on. So that'll make 200. За гэхдээ зүгээр шүү дээ манайхан зүгээр дөнгөж эхэлж яах чинь юу амар хурдан бууж өгцгөөд юм дээ залуучууд минь дөнгөж 7. Нэг манайхан шууд 8 раунд дараалж аваад 9 юу вэ 7 раунд дараалж аваад 7-1 шүүд энэ арда гранатыг харда. За тэр хийж дуусаагүй байтал гранатыг ямар сайн ашиглаж байгааг харда. Молотов тийч машин дээр шидэж хоошлуулангууд яг тийч ард байгааг нь мэдэнгүүт 2 гранат орж иж харда. Coolst-ийг 60% болгоод 9-г 80-50% болгож байгаа харагдаж байна. Cabal putting utility pressure over towards A, threatening the jungle wrap, and in comes this B hit. Well, they say what doesn't kill you makes. За бэр орж иж байгаа тийч Vici-гийн энэ smoke, сайтны smoke ямар сонир smoke алдаад байна да. Добонийг унгаас нөхөх хэрэгтэй байсангүй. Манай сайтны smoke алдаад сайтны завсраар нь тийч Vici рүү орж исэн үнийг унгаач юу яач юу. Гурвалжин дээр нэг хүн байгаа 9 Cabal 2 Cabal минь энэ ч унсан биш 9 унсан байна. Cabal 1-4 4-1-3 Cabal хийн. Cabal ард чи ирсэн байна чадсангүй. Үнэхээр Vici-гийнхэн чанга байна. За Vici-гийн хамгаалт нэр үнэхээр сайн байна хараа. Vici-гийнхэн Б-гийн хамгаалтаа ерөөсө оруулж аваад шүү. Та бүхэн харж байвал гурвалжингийн баган дээр мөн дээрээс нь 4-ийн баган дээрээс аваад байгаа. За сая бол Vici-гийн энэ миний мэтэр харагдахгүй л байгаа шүү. Vici-гийн энэ би бол гоё харагддаг. Vici-гийн smoke-ийг энэ сайтны smoke-ийг бэдэр хингүүтээ Vici-гээр нь ингээд construction-аар нөрөд бэсэтийг эзэлдэг болон тактикийг харамсалтай 4 дээр зогсож байгаа хүн Vici-гийн хүнийг ийш орж ирсэн хүнийг ингэж унгаагаал орох боломж бол өгсөнгөө. Мөн дээрээс нь нейдүүд бол маш сүндэр дамжиг үзүүлж байна. За энэ чи Coolst-ийг гол унгаасан бол за бүр
Манай бүр голд питэн дээр унгацсан биш үү? Тим эйн дээрээс бол унгасан байгаа юм байна. Losing the first pick, running through a brick wall. Well, this is the danger of playing. Кабал энэ чи ганцаар манайх юу болоод байна? Ягаад энд гав ганцаараа замбраагүй явцгаагаад байна? That is also with Рейд ч аамт дүүэл алдсан флаш шорж 2-9-4. momentum going into train. За манайхан сэрэх хэрэгтэй шүү. Run boost хийж байгаа. Run boost гарсныг бол мэдсэн. Бомб аваад бол ямар ч тач run boost-лээд бол орж байгаа юм байна. За дообоо энэ смокын дундуур гарч ирээд дууссан. 2-9-1-9. Смокын дундуур нь гарч ирсэн. Аам нь гаж байгаа юм байна. Ямар ч өндөрлөл үзүүлэх гэнэ. Манайх жоохон замбрааг байгаа тань. Юу болж байна? Тинчи кабал гав ганцаараа ч явж унжаах шиг. Бидэрсээ дообоо construction дайрж байгааг энэ ч анзаарч ах шиг. Do we have a replay of that from? За баг ихний агс дуусчихад 3 tactical time out авчлаа шүү манайх чинь. I don't know what the answer is at this point. Do we need to get the dog from D13 house? 3 tactical time out хэрэгэлсэн. For a quick pat, get the spirits up nice. За та бүхэндээ дахин хэлэхэд бол Vici багийнхан бол нэг сүртэй тактик бол хэрэглэхгүй байгаа. Граната харин маш сайн шилж. Энэ удаа юу дуурайт юм бэ? Honestly, trains the map that they're going to win anyways. Are they? What? There wasn't even anyone there. There wasn't even anyone there. But Zoki was getting excited. It's like me and my puppy. You know, I go, ooh, do you want this? You want that? You want that? And it's a toilet roll. And he's so excited. Зүгээр. But it's nothing. Дөнгөж ихний map шүү дээ, дөнгөж ихний map. She gets excited. She does. За Vici Zoking чи гол агрессив дайраад ороод ирэх юм. 9 ямар тач гүйцэсэн. За одоо болж шүү. Одоо болж шүү. Томын 2 унгаас нь Бэдэр том дээр дахиад ганцсан л хүн байгаа гэдгийг нь бол мэдчихэж байгаа. Тэр нь Prison Lord-ын Jam Young нэг унгаас хоёр дахь шууд трейд нэр зүйтэй. Ингээд аасай донгорхоо. За ямар тач бол хэрэгтэй раунд авч явах шиг нэ шууд сейв орж иж байгаа да. Vici багийнхан бас мөнгө ч тийм сайнгүй шүү дээ. 9 раунд авсан ч гэсэн мөнгө тийм сайнгүй харагдаж байна. Дандаа манайхан бас хүний хөрөлтөө бол өгөөд байгаа. Сая Vici багаас Zoking агрессив гол дайрсан тэрийн шийтгэхэд унгаасан. Мөн дээрээс нь Kaze голд гаж ирээ пикийн дообоо шийтгэснээр бол шууд аг амгаалт таад ганцхан хүн байгааг нь мэдсэн учраас бол тусламж ирж амжихгүй юм чи юу Эркэсний стикертэй энэ чи авж явах чи чи манай ак штэ тий. За тэгээ ямар ч аасаа тэгжлээ шүү зүйтэй. Хоёр дахь раунд дайжгүй болж байна. Braces somebody. Why is an Advent top fracky on there? Bingo card. There is actually. За энэ дээр уулын дараагийн раундын авчууд гэхдээ Kaze нэг буул хаян 2 раунд дараалаад авчууд уулын мөнгө муутаа ууланд байрах боломж байна. Not this time. Байрах боломж бол байна. Bad luck for whoever got that one. I don't have that one on my one. 9-2 зүгээр тоглож болно. За сая ихтэй Vici багаас бол өөртөө хамгаалтын хөлбөрийг бол сольсон агрессив тоглоё гэсэн. Голоор Zoking-ийг дайруулангууд ардаас нь Kaze тоглоё гэсэн болж бол манайх хайр энэ удаад агрессив тоглолтын тогтоож бол авч чадсанаар өөрийнхөө гол дахиад дайраад ороод ирсэн манайхан унгаах хэрэгтэй ёо Zoking бүр зүгээр маус нэгээ дараалж шүрчтэй. Хүүе манайхан смокын дундуур зүгээр дайрж орж ирээд зүгээртэй маханд шул одоо сая. Let's go. Bias casting. Let's go. Very biased. За смокын дундуур дайрж орж ирээ флаш спейсэнгүүл юм багтаа сая. Ямар амир юм болчихдоо. Zoking зүгээр нүдэ дараал ороод ирлээ. Serious grand final. Zoking hasn't quite overtaken. Шортын үнэлүү дайрж орж ирээл. Кабалны нэг үс нэгээс 5 үлдлээ дээ бурхан. Because this will be Vici up to 10. 10 rounds already. This is just this grand final is being blitzed by Vici. Цэнгүүл бол за Kaze ганцаараа Бэдрэг мэдсэн. Алдвал Бэсээ донгохоо гэдэг нь мэдж байгаа учраас буцаад бүр dark руу орчиж байгаа юм байна. За dark биш мэнэ construction-ийнхаа булан гарцсан. За энэ чи Кабалын толгойг нараад буудалт хийсэн молигоо шидсэн Kabi. За флаш шидсэн үү Kabi юм. За флаш шидэд ямар тач бомбо тавьчуд ашигтай да нэг фейкэлсэн. Kaze урагшилж байгаа унгааж байгаа юм байна. Kaze итгэлтэй байна өөртөө. Vici had the players to do it. They had the tenure, you know, they've been together as a roster for a while now.
And there wasn't realistically anyone else in the За Зокинги флаш орж ирэнгүүт флашнаас нь гараад за тэгтээс баг флаш шидээгүй юм шиг байна. За 3-ыг хамж орж ирээл. Жемянг 9-г унгаж 12. Ай. Хамгаалт сайн биш үү? Those were very isolated incidents, the Tiger and Invictus ones. And it's really Хамгаалт бол үнэхээр сайн that they've lost to. Vici-гийн залуучуудаас I'd say 2 or 3 series this year. За догончээр нь бид нар нэлээд агрессив уршилсан баг чаа. Vici-гийн харда хогоо яаж шидэж байгааг харж байгаа тийм смокны харда. 2021 might be there. Хог шинүүдад ихт хогноос наваагүй за дообо тулцсан байгаа шүү дээ. Казе тулцсан байрал дээрээс дообог хөнкөөл унгаагаад авлаа. And they gave a couple of opportunities to Tyloo. За манайхан ч Actually earned by Vici just because доогоор боо 5-ын Well, it's эхний map бол interesting. Inferno. Vici багийн сонгосон map-ын дээр одоогоор эхний агас дээр бол After Tyloo's had a 12 гэсэн байдалтайгаар хожигдж байна. 3 раунд дутуу байгаа. Одоогоор бол тэгтээ Vici багийнхан бол үнэхээр сайн хамгаалтыг бол үзүүлж та бүх надаар хэлүүлдэг харж байгаа бах. But then if another team is rising up, За Tiger багийнхан маань үлдсэн 3 раундыг авчлуулна. time when Их there's зүгээр л actually байна third да. to go to, that's just to Их feel л bad. зүгээр Either байна. way, Tiger again, man За disadvantage. Казе Gonna go to 4 the дээрээс mid side, Kaze's хамгаалж on байгаа the бол line, 3 Advent's дээрээс got a, counter flash. Advent This one goes. флаш бол барьсан байгаа юм байна. За хоёулаа 4 дээрээс тоглож байгаа юм байна да. well prepared for this За one. бэр орж ирсэн Advent Казе эхний үнэг унгаасан. За Advent-ийг амартаж унгангууд Казе өөр дээрээс смок байсан байгаа. Йоо смок яг хийж задрахаас өмнө унгасан. Тэгтээ 9. Казегийн галзуурлыг амартаж унгаа That's enough work. гүйцээж бол by the V. унгаалаа. 2-9-3. Feel pretty confident about this retake. And Энэ раундыг авах хэрэгтэй дээ. right through onto 9's position. Very good toss. За from бас Jamie, нээд орж ирсэн. and he continues to impress. За Кабадын ч тулцсан байгаа. So 2 on 3. So За бүүст орж ирээгээд байгаа бол Зокинг ч бол нулаацсан байгаа да. Яй зүйтэй 9 зүйтэй 2-9 2 шүү дээ. 3-ын дээр 9-г баг мэдж байгаа 3. Ой ёо 9 та нар чадахгүй би хийнэ. 9 төмөр түрүүнийхээ 1-9 2 клачиг аваад багта эхнийхээ раундыг авсан бол саяны 2 дахь раундыг 2-9 3 байдал дээрээс орж ирээд 3 хүний гурвангийн би алуу энэ тоглолтыг гартаа аваадахыг өөрөө гурвангийн унгаалаа. took it away from Tyloo, and if he can bring that kind of form against За Tiger, 9 3 дахь раунд авчирсан. Болж ин. Өөртөө ихтэй буудаж ин. Яг энэ л ихтэй 9 төмөр бид нар хэрэгтэй дээ. the rest of the team really За үлцэн 2 раунд авах хэрэгтэй. Манай Tiger-ын залуусаас. За өөр дөр агрессив банана дээр молыг ингүүтээ шууд chance. уршлаад ороод ирсэн. 9 өөр дөр ямар ч молын дээр смоклоод Stops a lot of банана контролыг ямар ч за тийм өөр Казе молотов дуунаад ороод ирсэн биз дээ. Казе минь ээ. Наач кулстийн молотов шүү дээ. Танаа молотов биш. Кулстийн молотов Казе ямар гаямцтай бай. Баярлаа Казе. Nice. Ийм л үнэтэй ийм л $600 Казег авч ин гэдэг чинь үнэхээр гоё шүү. Хэрэгтэй фраг байла. Баярлаа Казе. Бараг өөр молотовонд шатаад байгаа сонсоогүй маашаа. Мониторонд хоёр нүдөө бүр дүрцэн чихвчээ ажиллуулаагүй юм шиг нь хөөрх Казе. Ягаад гэвэл хоёр татсан бүрэн фокуслцсан байгаа аргагүй тэгээд чихэн даанч ажилласангүй болт тэгээд манай кулстийн молотовонд ч гоё орж ирлээ дээ гоё л амттай байла Монголын барбекю янз. За ингээд мол ядаж буудаж алж чадахгүй маа гэхэд ядаж молотовдод болоод байвал болж шүү дээ тийм ээ. Oh man, Tiger in trouble. Well, we've seen Orman. За how many хооронд рейтинг за Бэдэр за 9 уул нь ээстэй дээ. And he's not too shabby. Certainly wouldn't say he's За амартаж Бэрүү дахиад орж иж байгаа. like that, but 4-4 авах хэрэгтэй залуучууд минь. He all on his own. За тэр 10 өдөр дээр манай нэг яваад тэр хэн байсан бэ? Кулс Жемангийг унгаас зүйтэй дээ. fortunately for За гүүгэрэ 9 дахиад хийж ин зүйтэй манайхан эргээлд ороод ирсэн юм шүү дээ. Advent Зокинг нар үлдсэн Кабалныг унгаас Advent буудалтаа алдаад Advent 7 хийж битээ. Яна Кабал орж ирээд дүрдг авч байгаа юм аа. difference maker there. Vici's broke. За зүйтэй шүү манайхан. Have to go down to those pistols. 4 раундыг авсан. Эргүүлээд Vici геймгийнхэн мөнгө муутай болсон доо. Ямар гоё раундыг авчив. To keep this half Янзын. competitive. За сая шортын молотовн дээр Казе бидэрт үнгүү фраг өгсөн. Маш их баярлаа Казе. Маш их баярлаа. Чи дөг залуу шүү. Зүйтэй. Им ихчээ. No. Vici really. За ямар ч тач 9-1 болоод ирсэн залуучууд ч харин 14 болоод ирлээ. Make this competitive in the second. Энэ бол Grand Final Best of 5-ын Very Vici багийн сонгосон ихний map байгаа. Эхний агс дуусахад бол ердөө ганцхан раунд үлдсэн. Vici. A lot of the times do struggle. And they do
Move to the offense. За 9 маань харин маш сайн ажиллаж байна да. Be a different. Манай бусад Tiger багийн тамирчид ажиллаад өгөх хэрэгтэй. Казан ч дийлдэ тулцсан байгаад байна. Тулцсан байгаад нь манайхаа рейтинг унгаасан, сайт руу оржсон, кулстийн чи ямар тааж нөхсөн зүйтэй нэгийг хоёроор дээрэс нь асайт гидэлсэн бол манад ашигтай. Дээрэс нь Vici багийн ретек гэхэд ердөө гарбуунууд байгаад байгаа шүү дээ. Бомба тагцаа залуучуудаа кабал бомба аваад ямар тааж тавьж байна. Pit 2, сайт 2 гэсэн хамгаалтын хөлбөр үзүүлж байгаа юм шиг байна. За тагтнаасаа буугаагүй байгаа юм байна манай 9 төмөр маань. За Advent болон Zoking Aumanner гарбуунуудаар ретек хийн шүү дээ. Auman хогоо ирсэн. Zoking чи надад юу гэдэг нь Auman өгшөн урслаа хурдлаа штэ гэж байгаа бол та. За Kabi гарч ирээд матч гэж ороод ирсэн. За шортос орж ирэндээ 9 дахиад нэг унгаас нь доо бүсүүлэх нь унгаас нь 15 болж ямар тааж тун ийгүй байсан раундыг тун ийгүй саагсыг ямар тааж боломжийн болгож байраа солилоо шүү манай залуучууд шаарна. За nice. Манай 9 төмөр ихний агас дээр чи ямар хэм ивэ? Янзын. За манайх чарна. Нилээн дэжгүй болоод ирлээ шүн. Эхэндээ жоохон ив хаагаа авахгүй нэг жоохон замраагүй байсан. Тав хүн мэдж байгаа Vici багийнх нэг зүртэй хамгаалтыг бол үзүүлээгүй. Яг маш сайн хамгаалжсэн тал талдаа байр аваад орж ирж байсан. Манайхан смокын дундуур орохдоо жоохон яарж орж ирээдсэн. Трейд хийх гээд хийж чадахгүй. Эргүүлээд Vici багийн crossfire дэх ороодсэн. Харин үргэлжлүүлээд өнгөрсөн сая сүүлийн раунд дээр 9 Cabal Raid ерөөхдөө манай бүгд тамирчид жоохон ивэн болоод харин дайчгүй. Бэгийн харин алдааныхын сулыг нь олж мэдрээд харин үлдсэн 5 раундыг авчлаа. За Бэдэр ганцхан үнийг Vici-гийнхаа үлдээ гэдсэн шүү дээ. Том дээр маш олон хүн тавиадсан. Учир нь манайхан том руу олон чудаа оршилах гэж чадахгүйсэн. Харин энэ удаад харин манайхан Vici багийн хамгаалтыг уншиж Бэдэр ганц үснийг нь харин тоглолт хийж бол үлдсэн раундууд бол авч чадлаа. За тэгээд одоо манайхан сэжидлээс хамгаалтанд гар буугаа авах шаардлагатай. Стрим таалагдвал манайхан лайк дараад, шеэр дараацгаагаараа тоглолт дуусаагүй, эхлээчгүй байхад, эхэлж болоочгүй байхад, эхний агс өндөрлөөчгүй байхад GG өнгөрсөн, GG Tiger, GG гэд уйлаад байгаа дүүнэртэй хэлье. Битийн юу ч эхлэегүй байхад GG Tiger миний 5 доллар гэд миний 5 доллар бэ GG гэд уйлаад байгаа хүүхдүүд битийн манайхан дуусаагүй зөө танаа 5 доллар чи 1 доллар ч удахгүй авч чиний нэг эморт ч удахгүй авч магадгүй зөө. Ирт битээ бол тоглолт дуусаагүй дөнгөж эхэлж байна. Окей, chill. Тавьш. Бага дэмжиж ээ. Хожижсэн ч хожигдчихсэн ч дэмжиж бай. За спойл хийж байгаа хүмүүсийг шууд тайм аут өгöd байгаараа манайхаа. Спойл хийхгүй шүү. Бусдыгаа хүндлэж спойл хийхгүй байцгаая.
Welcome back to DreamHack Masters Winter. Tiger barely eking out 5 rounds at the end of that first half of Inferno. Mostly thanks to some heroics from 9. Let's see. За гарбуны раунд эхэлсэн. Tiger versus Vici Gaming. Ямар ч 10 тогс хайрцаатаар тун ийгүй байсан ч гэсэн сүүлийн хэдэн раунд буюу 5 раундыг ямар ч манай Tiger-ын залуучууд санаагаа нийлүүлээд авч чадсан байгаа. За энэ удаад ямар ч Tiger багийн CJ-тлээс хамгаалалт нь бол эргүүлээд Vici-гийн залуучууд довтлохоонд орж иж байгаа. За Tiger-ийн маань томын хамгаалалт нь 4, жижигхэн хамгаалалт нь ердөө кабалыг тавьж байгаа юм байна. Small amount of cheap damage. Just the one nade set for Vici. За Vici багаас энэ Kaze, Zoking болон Advent нар банана контролыг эзлээд авсан ямар ч урагшилж байгаа. Аумын хооронд бол нэмэлтэн дээр контролдод урагшилсан байна. Манайх ч гол дээр бүр нэлээд агрессив урагшилсан байгаа юм ба штэ. Шорт дээрээс 2 тулаад нэгийгээ бүүсэлсэн байгаа юм байна. Red shot-оос нэмэлтийг харж байгаа юм байна. Kerman дээрээс 9 голыг анзаарч байгаа. За гол дээрээс та махан татшуулхан дээр алаа эдлага болох юм шүү дээ. Ороо дөр хогнод орж иж байгаа. За ямар ч нэмэлтээр орж нэг унгасан байгаа. За манайха хийгээ штэ зүүтэ эддэ болж нэмэлтний дахиад нэг унгаар Джеймиан голт чи нэг унгаад сум дууслаа тууч сум ямар хурдан дуусч удаа 12-ын сумтай USDM да 1-9 2 1 капалмын үнэлтлээдээ Advent болон Джеймиан нар уул манай хамгаалт тун дэжгүй байсан шүү дээ. Уул нь унгаагаадсан трейдүүдтэй ялч Vici багийн талд илүү болоод ирлээ. Ингэснээр манай капалмын 1-9 2 байдалд үлдсэн. Кит бол байгаа. Smoke байгаа флаштай. Шууд смокоос салгаад шууд ширлээ хатдаг гэж юм. За питэнд нэг, сайт нь мухарт нэг орцсон. За эхний контакт үүсгэсэн байгаа. Смокийг ямар ч очил пит рүү ингүүт шууд сайт руу ороод ирсэндээ Advent гарч байгаа. Кабал нэг эсрэг нэг үлдсэн, үлдээгүй. Нэг эсрэг нэг болох гэдэг хоёр талаасаа буудалцаад байдаг. Каби газ хийгээд өгөх хэрэгтэй. Нэг эсрэг нэг болсон Каби сайт руу орсон ба кабал кит байгаа шүү дээ. Каби гэж яриад байгаа цаг байсангүй дээ бурхан минь цаг байсангүй. No way. Би цагаа даанж анзаарсангүй дээ. Сая нэг эсрэг хоёр ямар гоё авчваа гэж харсан чинь даанч жоохон дутлаа. Nice try. Уулын чи Тэмүүка эхний үнийг унгаасан байгаа. Манайх дээрээс нь чи ардаас нь орчихсон Джеймиан гэж хэвээр багийн алуур 2-ыг хийгээд 3-ыг хийсэн байж та бүр Джеймиан багийн алуур бай. Nice try. Кабал тун ойрхон байлаа. Сая смоко баг нэгийг унгаагаад смоко ширлээл хийхээр байсан юм уу да. Гэхдээ ярихад амархан шүү дээ. Many an hour, I would say. 1 hour many. Well, 5-man stack for Tiger. We do see them do this from time to time. However, this time it's going to be nade, a couple of За ингэснээр Tiger багийн full echo. to send them into banana. This is how they won the game yesterday against. За аумын It was just stacking sides Урда. with pistols and hoping that Tiger would Макартай. come and Бэг хамгаалтанд тав байгаа алдсандаа манайхан флаш уу яачваа аумын чинь зүгээрт 1000 даймж хийжлээ шүү дээ. 3 унгаас нь ямар их мөнгө цуглуулчваа. He spotted them. Флаш энэ манай Tiger-ийн маань өөртөө тарьч уу яачваа. Flash was slowly and surely coming. Now, surely Vici are aware of this. За ямар ч Каби Too much. Рейтнер. Spotted, they know it wasn't the нэг макаруу зулгаагаа л авлаа. Шууд А руу. Vici hightail it out of Энэ хооронд бол Аг бол give up the max. Джеймиан болон Zoking нар бол цэвэрлсэн байсан. For some extra money on the board too. And now the crunch will slowly but surely come. За шагналын сан бол $15,000 шагналын сантай. $100 kills. За Каби макарууар нэг ганц буунгач болон зүгээр л ард нь ирсэн. За Advent авч байгаа юм байна. Advent doing too much work. There is the frag in IGL. You know, plenty of those. За Tiger. Одоо эм дөрөв том буунууд гарч ирсэн байгаа. Дообо маань 3 килтэй явж байгаа чинь манай дообо жоохон сэрэг байгаа юм болов дообо. Сэрээрээ. Дообо сэрээрээ. Одоо л ажиллах хэрэгтэй шүү. tested by Tiger outside of some big rounds from 9. Одоо л ажиллах хэрэгтэй шүү. За Coolsтэйс бол EVP гарсан байгаа. 9 бол rifle дээр гарсан. Энэ удаад EVP бол гарсангүй. Instead of За банана контролыг Coolst авъя гэж байгаа бол та нэг буудалт хийгээд бол ямар ч тач хойшоо татсан. util to work with here for Tiger. За Кабал жижиг дээрээ энэ хооронд манайхан нэмэлтийн контрол дээр манай Tiger багаас бол 3-3-уулаа ирсэн байгаа маань Rate 9 Добунар. За манайхан ард нь за ямар ч тач Джеймиан ганц флашаар манайхаас Добуг минь зулгаагаа л авчлаа. Creative. За тэнгүүтээ буцаад бээрүү тоглохоор шийдэж байгаа юм байна. Кулс болгоомжтой лонгийг хайцсан байгаа учраас лонгорч магадгүй гэж байгаа бол та чи 9-2 нэмэлтээр дайрцсан байж та манайхаа 9 нэмэлтээр дайрцсан байна мэдээлэл өгж явах хэрэгтэй. Play retake from ruins to try to За Кабал Бэгийн хамгаалтанд ганцаар тусламжууд хурдан эрэхтэй байна. Каби юу ч хийж чадсангүй да аав минь барьж яла. Кулсийн чи сижигээс бол ирсэн байгаа. Тэр дээр харагдаад энэ Кулс минь. Escape he does, and he spotted Orman on top of Orange. За флаш орж ирсэн.
За Raid-ийн оронд бол Kazeg унгаасан байгаа юм байна. Ардаас манай 2 3-9-3 tek хийж болно. Кулс зүйтэй болж ийн 2-9-3 аммуутайгаа Zoking бол Advent-нар нэг нь Makarovтойгоо Advent нь Church Construction руу орсон. Тийм ч учраас бол тулж байлах гэдэг бол үзэж байгаа. Гурвалжин дээрээс бол Zoking. За манад бол Kid байхгүй гэж ажиллаад өгөх хэрэгтэй байна да. Zoking унгааж байгаа чинь өсөг Raid мэдж байгаа. Flash орж иж байгаа. Яа, юм ичдсэнгүү дээ, юм ичдсэнгүү. Кулс ганцаар 1-9-2 Kid байхгүй. Сэвлэх гэж үзэн тэгтээ бараг сэвлүүлэхгүй хаа энэ ч. Just ticking away. Ай. Тун харамсалтай. Before there's any momentum gained by Tiger. Асаа дообог минчтай. Дообош Кабиг минь юу ч хэлэхсэнгүү унгачлаа шүү. Words just come in. Order losing both. Харамсалтай раунд. And Valorant Grand Finals. Уулын авах боломж байлаа да. Даанч жоохон дутлаа. Leaves a deep scar. Both 0-3 as well, I think. За бойлер дээр бол манай Tiger-ын 3 үний stack хийгээд бойлер дээр нэмэлтэн дээр төрүүлж open frag-ыг хийгсэн бол харин Jam Young төрүүлж frag авж байгаа харагдаж байна. Oh, run boost missed as well. За Coolest Opta. I'll say it was posted За on. нэг open frag хийл гэж үзээд байгаа бол одоо Coolest-д мэдээж багийнхан буумуутайгаа өөр ганцаараа өмнөх раундн дээр сэвэлсэн снайпертайгаа учруулах ямар нэгэн хүн гаж багтаад авах бол үүсэх гэж болж байна. Flashing Coolest off the line. As 9 does have a Zeus and everyone Where's the bingo card? with a bingo card starts to cheer. За ёсоо нэмэлтээр энэ ч 2 хүн харсан мэдээлэл өгсөн байгаа шивлээ татсан. За өөр дээр бэйлж чагаад Zeus гэдэг нэмэлтэнд хүн байна гэж сайн мэдээлэл өгсөн байх ёстой. This a reality. Vici's running За. stack here. I was saying Vici. Болиогт нэг Zeus-тэй хайчаач. Ёсоогийн Zeus-ыг мэдэнгүүт яри нөгөө Ёсоо чи яг Zeus-тэй бариад Zeus гэдэг ингэ тэгээд байгаа бол Ёсоо Jam Young-ста гараа салгалтал авсан бахтай хөрх юм. Congratulations. За зүйтэй болж шүү. Ёсоо нэг ингээ эконер нэг Zeus-ээр харин нэг унгаачаад байгаа юм да. Quite yet. No, Okay. not yet. I just wanted to say. One more. What's the last one in that line? За тоглолт бээр орж иж байгаа. Бэг хамгаалтанд Dread ганцаараа тусламж ирэх хэрэгтэй. Гэл. Don't know if we've seen that yet. За зүйтэй болж шүү. Raid минь амьдрах хэрэгтэй байсан да. Одоо boost орж ирэх ёстой юм шүү дээ манайхаа. Ой зүйтэй smoke-ны цаас манайхан ч зүгээр вакал гээ хийгээд шүү дээ. 2-9-4 манайхан хүний даваатаагаар ажиллах хэрэгтэй. Хүний даваатаар зүйтэй 9 ардаас ороод ирсэн байгаа. Адвент ганцаар 1-9-4 хийгээд өгөх хэрэгтэй. Нэг унаас Cabal дахиад 3 дахь frag. Йоо. Гар буугаа чинь зүгээр. Zeus-ээр нэг kill хийгээд дээрээс нь smoke-ны ардаас баг 3 kill хийж үү дээ. Бурхан минь. Yesterday against Tyloo as well. За smoke багт наалж чадахгүй бол тэгээ ядаж smoke-тод алахгүй юу да. Тэгээд Zeus-гүй буугаараа буудаж алж чадахгүй бол Zeus-ээрээ л алахгүй юу да манайхаа. Ямар ч тач халаад раунд авч илээ юугаараа жалсан чи яах вэ бурхан минь. Vici on 13. That's true. За дүүцээ гой раунд авч идлаа. Айлаас нэг гой хулгай раунд авч байгаа ингэж байгаа шүү дээ. Иймэрхүү раунд чи раунд хулгаална гэж байгаа шүү дээ. Бараг буугүй эко раунд чи ингэж авч ин гэдэг чинь хулгай раунд ахгүй тийм. Бараг Vici-гийн 100 раунд чи ингэж авч ин гэдэг бол ерөөхдөө манайхаа өөртөө скиллийг өөртөө ур чадварыг ашиглаж бол өөртөө ур чадварыг бүрэн ашиглаж ямар ч бол авч чадлаа. За зүйтэй. Great in the gun rounds this series. It's one thing to win on the pistols when you know it's a bit of a weird round. За одоо нэг нэмэлтээр яваад ах юм бол удаа 9 гэдэг чинь Zeus-тэй гэдэг мэдчихэж байгаа болгүй дээ. Jam Young нэг удаа гараа салгамтлахгүйс одоо дахиж яах юм бол тэр харж байна уу? Нилээн ардуур башир аргаар үдчихэж байгаа харагдчих. За ямар ч гол гардаг смогуудыг хийсэн байгаа бол эргүүлээ Добо. Молотовсэн Добо ихний унгаас нь гэхдээ шууд трейдэн дээр орж ирлээ. За City орж болохоор болсон. За ингэнгүүт 9-1 эйгүү байдалд орчиж байгаа шүү дээ. За Питэн дээр бол Тимука байгаа. City-гийн контролыг бол эзлээд авсан. Vici-гийнхэн 4-4. За манайхан гэхдээ Vici шиг City-гээс Бега аянгууд City-гээс аагаас сандвичлж бол хийхгүй байна. За нэмэлтэнд энэ ч Jam Young байгаа шүү дээ. 9 минь. Байрлалаа барайл байж хэрэгтэй байгаа даа. City-гийн контролыг авангууд удаашуулж 9 мэдээлэл авахгүй шортоор урагшлаа гэж байгаа юм бол за үгүй City-гээр өө гэж ах шиг. За сайтнаас шортыг анзаар гэж ах шиг. Raid нэгийг унгасан болгоомжтой байх хэрэгтэй. Нэмэлтээс нэг хүн ирж байгаа. 9 сайтн дээр байсаар байгаа шүү дээ. 9 тэр сайтны үнэг унгаар дээ. Флик шот ягаа алдчих удаа. Raid минь ягаа буудалтаа алдчих удаа. Аасаа цэвэрх 2-9-3. Ирдэг байдлаас манай Cabal болон Coolest нар минь ирнэ. Сая That is such a well structured ямар play from алддаггүй буудалтаа алдчих удаа. Дээрээс нь Cabal ард ирж байгаа Jam Young дунсан Coolest сэвлэхээс өөр аргагүй байдалд орж иж байгаа юм байна да.
But that gives me a bit of the orgasm. Ай, сая 9 минут сая сайтн дээр хүн арай л хурдан ирчлээ шүү. Цайрцсан байсан. Тэмүүка дээрээс нь тэр дээр өсөн үнэ ягаад унгаач чадсангүй. Смокны ард өсөн үнэ оноогоо суман дуусч бас нэлийн спрей хийгээдсэн смокны ардуур. Тэгээд суман дуусаад гүйцэж чадаагүй юм болоо даа л гэж бодож байна. You have no info, you have no idea if they're in CT wrapping, you have no idea if they're full man. За 14 дахь раунд болж байгаа юм байна. You don't have any control of banana. За Zeus-ээ гараа Zeus тактик гарсан дээр юм байна. Zeus тактик гарсан дээр байна. Vici can do anything that they want to. They're everywhere and nowhere at the same time. За уул нарт энэ смокны ард нэлээд ингэ спрейцсэн байсан. Казегийн ч унгаачих байсан юм аа. Ааха, тэг Jam-ийн гарч ирээд. With that, Vici go up 14-6. They do drop against the pistols, but that's why I said. Сая 9 байрлаас өгөх бол нэмэлтэн дээр үжсэн бол нэлээд өвчтэй байрлаас байх байсан болоо да. Vici gaming looks in those gun rounds. Either way, Tiger has enough for yet another buy. За банана дээр ч алдчихин да алдчихин. Гэтэ банана контролыг ямар тач Vici-гийн залуучууд бол өгөөгүй. За 9 бүр нэлээд агрессив нэмэлт тарьсан байгаа юм байна. Тэмүүка бойлроос тактнаас гарч ирэх хүнийг бол барьж байгаа харагдаж байна. Эй, болгоомжтой Тэмүүка минь урагшилж байгаад үнгүүл фраг хийх юм. За энэ чи Jam-ийн дахиад нэмэлтэн дээр үлдчихэл энэ Jam-ийн нэр үнэн гай тарьж шүү. Молтовдод ямар тач бол Бэрлин татж байгаа юм байна. Энэ хооронд Vici-гийн залуучууд бээр урагшилж байгаа юм уу? За доо ямар тач унгасан. Кулист минь наа чи 80 хүн гарч ирлээ. Кулисттэй бүр ран мусник гэдэг. Маус нэгэ дараа чи кулист минь яач вэ? За каби спрейдан байсангүй ганцхан унгаас 2-9-3 бурхан. Кулист минь маус нэг сая гацчихсан уу яач вэ? Тэрх гацчих уу яач вэ? За энэ раундыг авах шаардлагатай да. Vici-гийнхэн матч поинтыг авах гэдэг. Гэртекнээс үзэн кит байхгүй. Ой тэнцэн нэг хүн харсан. За даркт нэг хүн байгаа мэдээлэл ирсэн байх хэвээр. За сейвлэ гэж байгаа юм байна да. Сейвлэ гэж байгаа юм. Couple of individuals for Tiger really going missing in this game though. Ай. Vici ялч сайн байна. Not something you can afford when Vici is looking this solid, not only in terms of the fragging but just the overall strategy. They're not just looking like a better team in this grand final, they're looking like a much better team. За манайх одоо ерөөхдөө алдаагаар голомж явахгүй да. Гэтэ эхний мапн дээр Inferno дээр яалтчгүй. Vici-гийнхэн илүү тоглолтыг үзүүлж байна, эзэг тоглолтыг үзүүлж байна. За Vici-гийн залуучууд тэрүү энэхүү мапыг хожих юм бол эхний мап хожих бүр эхнийхээ алхмаач хийжлээ. Хоёр дахь мап train гэдэг мап гарч ирнэ. Рейт нь уул нь өөр дээр one way молтов хийсэн чинь молтов нь мэдээд шүү дээ. За ер нь талдал манайхан унссан. GG болж байгаа юм биш үү дээ бурхан минь. Coolest Cabal нар үлдчихэж байгаа юм байна. Cabal унсан, Coolest унсан. За 16-6 бүхэл бүтэн 10 раундын дөрөв гарч ирсэн. Бүхэл бүтэн 10 раунд. Ботовын дөнгөж ихний мап байгаа. За Vici ялч Inferno дээр бол сайн байна. За тэгээд хэрүү манайхан гэхдээ жоохон доогоо маань жоох орой ажиллаа. Ер нь манай тамирч жоох орой ажиллаа. За дараагийн мэл трейн орж ирж шүү дээ. Манайхан трейнинг бол хожих шаардлагатай. Эхний мапн дээр бол манай Tiger-ийн залууч жоохон тоглолтондоо биш өөр газар байлаа да. Ялангуяа Chiror талаасаа их замбраагүй их олон раундууд бол алдсан. За одоо трейн орж ирнэ залуучуудаа. Train. Зүгээрээ манайхаа эхний мап хожигдсон. Зүгээр. Хожигдтий. Зүгээр асуудалгүй. Үс бити тоогоороо угийн тэг үсч ажиллах байгаа мэдж байгаа шүү дээ. Үс самбаа зүгээр сармагчнаас амар байгаа мэдж байна бити тоо. Эхний мапыг хожигдсон. Зүгээр. Хоёр дахь мап train манай өөртөө сонгосон мап байгаа. Дээрээс нь Inferno-г бол Vici-гийнхэн сонгосон. Өчигдөр манай Tiger-ыг яаж тоглолтыг бол харсан судалсан гэдгийг бол бүрэн мэдж байгаа. Тэгээд дээрээс нь 16-10 бүхэл бүтэн 10 раунд илүүтэйгээрээ Vici-гийнхэн очлоо. Chiror талаас манайхан Tiger-ийн маш олон алдаанууд гаргасан. Маш замбраагүй тоглож ирсэн.
би бинтаа communication маш муу ах шиг байсан, чимээгүй болсон байсан. 10 дуу болгож байрыг гойшлуулсан ч гэсэн Vici-гийнхэн Tiger-гийнх иргэн ирэх боломж ерөөсөө олгосонгүй. Vici-гийнхэн ихний мапын дээр давуугаа авсаар байгаад өндөрлөө. Заавдахгүй трен гэдэг map трен дээр манхан хожицгой зүгээр боо 5 ихний map Inferno Vici энэ бол best of 5-ын Vici versus Tiger гэсэн хоёр багийн Dream Hack-ийн Winter-ийн $15,000 шагналын сантай тэмцээн явагдаж байна. Бити олдороо 2 дахь map тоодохгүй. Тэгээ таалж ивэл лайка дараа шеэр дараа бүр таалж ивэл ийшээ. Тэг яг ийшээ. Яг ийшээ. Яг ийшээ. Vici Gaming uncontested on map 1 as they got the 16-6 victory against Tiger, and that puts the Mongolian squad in a very precarious position. Now, being one map away from dropping the series against Vici and seeing Vici crowned back-to-back champions in Asian tournaments. It'll be DreamHack Masters Winter, which was followed obviously by the IEM Beijing result they had a little bit earlier on in the year. So it'll be a great finish to 2020 for Vici Gaming. And it's been a rough 2020 for Vici Gaming, so some of us on the desk here, we're quite happy to see them picking up the victory. But I'm sure there's plenty of fans in Mongolia that are tuning into this game that are going to be hoping for something to the contrary. Now, first we have to talk about Inferno there, then we'll get into a bit of a discussion about Train and maybe what the chances are for Tiger in the rest of this series. And I got to say, Vici looks like they've turned up to play today. They definitely have. They completely picked Tiger apart. Some level of preparation and counter-stratting, but a lot of just very standard gameplay from Vici that we've seen from them time and time again, just working flawlessly right up against Tiger, who were very slow out of the gates. Not sure what happened at the start of that first half. It looked like they were a bit slow out of T spawn, right from the pistol, and from there they kind of just got ground down by Vici. Very little going for them apart from a couple clutch rounds from 9. Couple of individuals really going missing for Tiger. Not the level of performance that we were expecting from them. Yes, I expected Vici to win, but I expected Tiger to at least put up a fight. Yeah, well, look, in that interview, Nine did say that they weren't feeling too much pressure, but I dare say from what we saw just there, maybe there are some nerves in the mix, and it's really hard as well. You know, it feels like their first grand final in a very, very long time as well. So
yeah, they might be able to get it over the line with a big old reverse sweep, but from here it's going to be so hard. You know, Vici, I didn't expect it to be this one-sided on map number 1. And from what I'm seeing from Tiger, I'm just not convinced that it's going to change. And I'm even worried about Train now. With Vici performing like this, with everyone having solid performances, including Advent, you know, that is when Vici look their most dangerous. Well, I think it's then prudent to start talking a little bit about Train here, Pilski. It's going to be map 2 in the series, although technically map 3. Tiger are down 0 and 2, and to be honest, there isn't really a better map for them to be going on. This is a map that they've beaten Tyloo twice on. They've played it against Vici as well, you know, so they've had some good performances on it in this tournament. But I am inclined to agree with what Max said, in that it feels like the momentum has shifted so far away from Tiger that it seems a nigh impossible task. Normally, this is map 1 in the series. Normally, Tiger gets to choose the first map. They choose the Train. They start to look pretty good there. You think, great, they've got a good start in the series and they might be able to roll on from there. But that's not the case anymore. So we have to see what level of mental fortitude Tiger has got. And in the interview, I think, was it with Nine or yesterday with Dobu, one of us asked about the mental fortitude, and they said it wasn't as good as what the previous Tiger roster did have, if you remember that. So all sides are pointing towards a Vici victory at the moment, I'd say. Yeah, I mean, they've lost a bit of that experience as well, which always helps you in the grand finals. End of the day, I think it's going to be almost impossible for Tiger to take it in this series, and particularly on Train. I mean, it's one of Vici's stronger maps. We keep forgetting that. We keep sort of brushing that aside. They've been very, very good on Train for quite a while. And not only that, they have watched Tiger pretty much lay all their cards out on the table just to beat Tyloo on Train 2 times in a row in this tournament. And that really doesn't lend yourself well when you've got a preparation-heavy team like Vici Gaming. Every move. Yeah, a team that has also had time as well, Mac, importantly. They didn't have to play yesterday, so they've had all of yesterday to chill out, relax, and get prepared for today. And watch, you know, Train against Tyloo, which they beat them on twice, and figure out exactly what they were doing to beat Tyloo. However, of course, you know, Vici on Train is a whole different ball game to Tyloo on Train. You know, they come with utility, they come with a lot of structure and strategy. Yep. Tyloo, however, did look like they've obviously hit the homework, hit the books, and changed up something or two in the ranks going into Train. But again, you know, going into this, you got Kaze hitting everything today, and that is just scary. Yeah, especially considering you have Orman, who can pick up that secondary AWP from time to time as well. He was feeling it a little bit on Inferno. Having a look back at Train and how the results have looked on this map for both teams, you know, it doesn't look too bad statistically speaking for Tiger. At least they're favored in that respect. But I have to say, from what we've seen, I would consider this Tiger's best map. So if they can't do it here, okay, obviously they're going to be out of the tournament. They're going to be out of the series. They'll lose 0 and 3. But this is their best chance, right? This map is the silver lining. They're down 0 and 2, but at the very least they get to go on to Train and they can play the match on their own terms. Yes, I would agree with that. And I'm keen to see if they've got anything new prepared, or whether they'll show a high level of adaptability, because similar to what you saw from Tyloo the other day, they were actually playing a bit more of a strat-heavy style. They looked a bit more prepared the second time they played Tiger on Train, and if you don't remember, they actually set themselves up to win that map, but ended up dropping it in OT because Tiger were able to actually grind back a 13-15 deficit. So we will see if Tiger shows that same level of adaptability against another team who's undoubtedly prepared for them on this map, and a little stronger than their last. It's going to be a little bit hard, and look, I want to use an analogy. It's kind of like, you know, bit of a cold chip. You know, it could taste good, maybe if the atmosphere is right, if you're kind of feeling like a cold chip. But a lot of the time, you're not really feeling like a cold chip. And Vici, you're not really feeling like going up against a full-form Vici. So I dare say, look, like the cold chip, it's going to be thrown away. Tiger could be just getting thrown away in the series here too. All right, and with that analogy, I think it's time for us to take a break. Vici Gaming right now 2-0 up over Tiger. And Tiger's desperately hoping that they're going to be able to do something when they come into map 3, which will be Train on the other side of this break. With the right CPU, you can turn any game from familiar to phenomenal. Unleash the potential in all your gaming with Intel 10th Gen processors.
with its optimal balance of threads, cores, and frequency to deliver elite real-world performance. Only Intel can bring Marvel's Avengers to life with in-game PC optimizations. Supercharge your Marvel's Avengers experience with Intel Core i5, i7, and i9 processors.
За Tiger тайл Vici юунд тайлуу вэ? Тайлууга нухаа ицсэн штэ. За эхний мап дээр ямар тач бол манайхан нэлийн ливүү ажиглаа да аргагүй Vici багийнхан бол үнэхээр сайн тоглож байна. Та бүхэн ч гэсэн надаар хэлүүлдэхгүй сайн мэдж байгаах. CG талаасаа сайн тоглолоо, Terror талаасаа ч маш сайн тоглолоо. 16-10. Гэхдээ эхний тоглолтын дээр мандал жоохон дутагдлууд сул талууд бол байсан. Жоохон communication сул байлаа, жоохон замбраагүй байлаа. Гэхдээ энэ бол дөнгөж ихний map байгаа. 4 map тоглоно. Nuke байж гараа. Одоо train, дараа нь Mirage, дараа нь Nuke гэсэн map-ууд бол гарч ирэх байгаа. Тэгэхээр манайхан энэ хүү трейнинг бол хожих шаардлагатай. Хэрвээ трейнинг хожигдох юм бол манайхан 3-0 гэсэн хацаатаагаар ерөнхийдөө энэ хүү бод хожигдно. Учир нь Vici-гийнхэн Grand Final буюу дээрээсээ тоглолтоо эхлүүлсэн учраас нэг мапыг бол шууд автомат хожигдсон байгаа. Тэгэхээр трейнинг бол манайхан заавал хожих шаардлагатай. Тэгээд Tiger-ийн залуустай би амжилт хүсмээр байна. Та гэсэн Tiger-т ормөнгөөрөө нэг сайхан уухаалаарай. Трейнингтэн дээр бол трейн мапн дээр бол манайхан тайлуу багийг буулгаж авсан. Ер нь нэлээд сайн тоглож байгаа. Vici-г ч гэсэн буулгаж авсан шиг санаж байна. Харин одоо харин болж авах шаардлагатай. Бүгд тоглох хэрэгтэй. Double man 9 сая тоглосонгүй одоо тоглох хэрэгтэй байна. 9 man нэлээд сайн тоглолоо. Бусд маань жоо чимээгүй байл одоо бүгдээр нэг сэрээд ажиллаад өгөх хэрэгтэй л байна да. За нэг багад дэмждэг залуучуудаа train. Одоо манайхан тоглох хэрэгтэй. Аль урагшаа. You don't put your windows down like that? How do you do it? I usually like flat hand and just like one finger. That's not a very out there kind of movement, so it's kind of hard to tell. If I was looking from a long way away, I'm not saying I wouldn't even see what you're doing. You asked me what I do to wind down my window, and I did tell you. You didn't tell me what Well, in the charade context would of charades, I don't think it's good. What do you think, Mac? You're the judge, I guess. Mac would be the best at charades out of all of us. No, he wouldn't. He's not even moving. За мөн дээрс манайх You нэрээ. guys are not animated people. I am. I'm a very Бото болон animated CS:GO person. скин авахыг сонирхож байвал та бүхэн Look, I've taught Pilsky everything he knows. Best about Store-оор Kansas. үйлчлүүлээрэй. Та бүхэн Yeah, турдан he шуурхай actually скинүүдийг та бүхэн хүргэх болно. Best Store хэсэг хугацаа чимээгүй байж байгаа одоо буцаад ажиллаад эхэлсэн гэсэн шүү guys. За юу вэ? Хүн сунаагаад эхлэх юм what the fuck. За реклам пауэрал хийж энэ да. Здорово, пацаны, здорово, здорово. Спойлерд байгаа хүмүүсийг шууд тайм аут өгöd байгаарэ. Нэрийг харин бот 5-ыг боогоор өгч юм аа. Энэ оцгор моцгор аваад дажгүй үгүй юу? Оцоож моцоогод аваад дажгүй бэлтгэлээд тах шүү. Суньягаад тах шүү. Сахалтай залуу. Би бас нэг сунаж үзүүлэх үү? Йоо, эдгээр чинь шорт морто яасан гоё юм бэ? Яасан чи хүс мүстэй шорт морто би энэ чинь хөлдөж өгөх гээд монголчууд энэ чинь хөлдөж өгөх гээд тах чинь. Тинчээ шорт морто Австралид гоё ах шиг байна, гоё ах шиг. Ай. За би ч сая яа гэж хэлээ. Мартаски. За бүгдээрэнд минь дук hello дук хай. Бүгдээрэнд минь түргий. За энэ орон нэр донитыг ашиглах чиг байсан.
За ундаа авч уугаараа stream thanks гинэ. Баярлаа. Ундаа авч уугаараа гэдэг нэг 5k явуулсан байна. Баярлаа. Ундаа авч унаа. Ундаа авч чацаргаа авч унаа. Баярлаа. Батуулдаас дуугаа янзалт плиз гэж 100 төгрөг явуулсан байна. Одоо дуу дажгүй болсон билгүү дээ. За ямар ч донож явуулсан хүмүүстээ баярлаа. За ажилтнаа залуучуудаа thanks map ямар ч манай сонгосон map ороод ирсэн байгаа юм байна. Vici-ийн хамгаалтан Terror-лас Tiger-ын довтлоонд орж ирсэн байгаа. Эхний map-ыг манайхан 16 10 сайрцад байгаа Inferno дээр хожигдсон бол энэхүү map-ыг манайхан хожих шаардлагатай. Алуу сайхан Монгол ахын дүүснэр минь залуучууд минь бүсгүүчүүд минь бүгдээрээ сайхан Tiger-ийнхаа Монголынхаа Азийнхаа 5 баяыг дэмжиж энэхүү Tiger-ийн махан сонгосон thanks map-ыг авцгай залуучууд минь авцгай багаа дэмжиж нэг сайхан уухаалаад энерги өгчөө залуучуудаа манайхан энэхүү map-ыг авах шаардлагатай учраас хожигдсон бол 3-0 гэсэн ачтайгаар бид нар энэхүү бот хавыг хожигдсон гэхдээ Монгол хүн амны бэлгээрээ гэж ярьдаг ямар тач бол ихний гарбууныхаа раундыг авчнаа гэхэд би ерөөхдөө бэлэгдээд хэлчихье да. За томроо орж ихээр ямар тач бол шийдсэн байгаа томын хамгаалтанд маш олон төвчд бол байгаа бүгд ирсэн байгаа. За бомбо тавьж байгаа чи бүүстээс орж ирээд энэ бүүстээс орж ирээд энэ. За дээрээс нь бомбо тавьсан ч ганцаараа күүлэс минь нэг эсрэг тав ёо бүр юу ч хийж чадсангүй шүү дээ. Юу ч хийж чадсангүй. Амны бэлэг явсангүй гарбуу явсангүй. За харамсалтай game sound болгоо. Sorry guys. Tiger are having a very За сая дээрээс нь smoke-ны ард сайхан boost энэ төр орж ирж мэрээд Vici-гийнхэн бол өөрсөндөө бүрэн итгэлтэй байна. За айхтар хайплаад явсан чи гарбуу авч чадсангүй. Гэхдээ зүгээрээ өргөжлүүлээд дараагийнхын раундыг авчих байлгүй дээ манай Tiger-ийнхэн. Зүгээр нэгийг өгөөд 3-ыг авна гэдэгтэй адилхан. За явсан. За Vici-гээс чинь бүр 2 Mтэй, 1 AUG-тай, 2 фам ганц ч SMG аваагүй шүү дээ. Манайхныг ерөөхдөө force-ыг мэдж байгаа учраас зайныхан давууг ашиглаж харна. Энэ хардаа Vici-гийн нээдүүдийг хараад байгаа энэ гранатнууд нэр дандаа хямруулах юм манай эдийг. Мөрөөрөө явж байгаа эдийг зүгээрс гранат орж ирэл байхгүй л гайчих юм. За бэр орж ихнэ. За Tiger ухааг 10k явуулсан байна. Монгол чадан дээрээс баярлаа бунцгаа. За бэр орж ирсэндээ Jam-ыг 1-2 унгасан. Гэхдээ рейд нөхөлтөн дээр сайт руу орох боломжтой. За Кейс ч уулаацсан байгаа. Ажлаад өгөх хэрэгтэй манайхаа. Чадан. Алуу монголчууд ууртай. Хүчтэй. Алуу го. За ретекэн дээрээс ямар тач бол Aum Zoking Advent нар ретек бол хийх нь бол гарцаагүй. За манай хүний даваатай рейдинг унгаас нь эргүүлээд дообуг сольж манай хүний дутуудаа хിവэр. За Тэмүүка ажиллах хэрэгтэй дээ. Тинч дээр байгаа гэдэг Каза уулна улаац юу ч чадсангүй дээ. Ретек ямар амар дөрвдээ. Каза уулна улаацсан ч гэсэн Тэмүүка минь данч гүйцэж чадсангүй. Харамсалтай рам. Гэхдээ 2 буу унгаагаад ямар ч бомбол тавигдсан. Зүгээр. За Vici-ийн ягаад Сижитлаас эхэлж байгаа вэ гэхээр мэдээж Tiger-ийн маань Thanks map-ыг сонгосон учраас давуу талаа сонгосон талын нөгөө тал нь аль талаасаа эхлэхээ сонгодог байгаа шүү. Map-а Tiger сонгосон учраас Vici муу Terror-осоо аль давуугаа авч эхлэхээ харна. Нөгөө тал нь сонгодог байгаа гэж. And the remaining 3 just defaulting across the rest of the map, keeping an eye on T-Con. За Тэмүүка Aum-тэй мартаж контакт үүсгэсэн. За нээд дахиад орж ирэх болов уу ирсэнгүй. Кабалчин ч бүр бэгэн дээгүүр орсон нэлээд агресс урагшилсан баг чаа. За манайхас бол бүрэн дэглүүдээр авсан байгаа гэж байна. Advent coolsдаг унгаас нь за гэхдээ энэ хүү раундыг ер нь миний тал бодож байгаа талаас бол Vici-гийнх нь хүндрэл учруулахгүй авчих хөө гарбуунууд арморгүй. Манай диглүүд нэг ханд явдгүй юм бол гэсэн. Тал манайхан модны навч шиг унсаар нэг мэдсэн рейд болон 9-2 малуулсан байгаа юм байна. Эхний map дээр бол 9-ийн үед бол маш сайн тоглолтыг бол үзүүлсэн. За тэр хэлж дуусаагүй л манай 9 төмөр маань Казагийн толгоонд нэг сум зогоол хийлээ десертиг л буугаар. За энэ ч дахиад нэг сум уунлаад зүйтэй да болж ин үнэтэй болгож байна. Нэг мэдсэн ганцаараа нэг эсрэг 3 9 боёо 9 төмөр. Тоглолт эхлэхээс өмнө ярьцлага бол өгсөн байгаа. Англи хэлээр бол маш сайн ярьдаг. Zoking ардаас норж үзэхгүй сайн. За ботов ихний map-н дээр Vici-гийнхэн хожсон.
Tiger одоогоор 2 дахь map-ын дээр 3 нойтулж байгаа. Одоо ихний бууны раунд дээр манайхан хожих болно. Улмаар Train гэсэн map-ыг Vici-г хожиж дуулгаж авах болно. Mirage гэсэн map-ын дээр нь манайхан хожих болно. Ингээд юу н Vici багийг хожчих юм биш үү? Энэ бол өвсөнгийн бодож байгаа мөрөөдөл. Тэгтээ толгоон доторх зүйл шүү дээ. Ярддаг шиг амархан байсан бол амархан л байна. Тийм ээ манайхан. За ихний бууны раунд. Vici-гийн хамгаалт бол 4-1. За тусламжаар коннекторс энэ 10 минут татж ирж байгаа юм байна. За Хаумын бэгэн дээрс Jimyang ерөөхдөө дандаа Vici талаас бол жижиг тал дээр тоглож байгаа харагдсан. За яг хог шидэж яхад нь моли орж иж байгаа харагдаж байна. Бас л тайминг бас гоё шүү. Тайминг бас гоё юм. Дуу нь чангалцсан байгаа шүү дээ манайхаа. Дуу сонсогдож байгаа үстэй. Йоо яа л да нээдүүдэ болч л доо манайхаа. За 9 унсан Каби унсан манайхан хүний дутуутай бэйсайд руу орж байгаа юм. Казе кулс тарж байгаа дээ. Кулс нь коннектор руу анзаараад казет энэ чи бүр ардаасаа барьсан байсан байна. За доо болон рейт 2 маань хийж дуусаагүй доо маань гав ганцаараа Tiger баг ээжил нэг эсрэг 5 үлдсэн. Нэг эсрэг 4 байгаа юм байна. Доо минь чамд үчха павер өглөө гэсэн чи Zoking ардаас нь шууд дээрээс гаж ирээд умгааж байгаа юм байна. Train so far for Vici, 4 rounds in a row. Yeah, the MP9 gets upgraded into an AK as well, so Vici are not losing too much cash at all. 5 kills for Tiger thus far in the map. Rounds that we've had. Павс авсан ч болно доо, зүгээр. За хамгийн наадлаас Кабалын нэр өвсөн яатсан бэ? Кабал өсөөд суулаа, өсөн жоохон утаад өсөөд суулсан байгаа болохоор жоохон буудалтанд нь ч гэсэн жоохон нөлөөлөд байх шиг юм тийм ээ. Vici-гийнхэн сайн байдасан. Vici-гийнхэн хилж уусгал хогоо нэр үнэхээр сайн хэрэгжилж байгаа үү? Utility буюу гранатуудыг бол маш зөв цагт зөв газараа ашиглаж маш өндөр даймжийг бол манай залуус бол үзүүлж байна. Holman's already over there. Now you're seeing an advanced lean over there as well. Again, it's going to be 3 players on this inner side as the inner's execute comes in and Zoking's ready to just go for the fast lane straight up the ladder. Pop dog дээр бол тулцсан байгаа бол Jimyang Big-ийн хамгаалтанд Advent-ийн тусламжтайгаар. За энэ бол Bader бүр 3 ороод ирсэн. Big-ийн дээгүүр дахиад ороод ирсэн. Хаумын зүгээр нүдээ хэнээр маус нэгэ дарсан да. Тэгтээ Jimyang имсэлсэн. Эргүүлээ трейдүүд манайхан байна уу? 9 маань ямар тач бол нэг унгаж хариу байсан байгаа. Тэр ардаас нэг нөхөр ирээд байгаа. Тэр энэ хэм бэ? Kabi ардж байгаа. Kabala үсээд сул Kabal минь 9 1 эсрэг 3 үлдсэн байгаа. 9 шиг үсээд суулч зүгээр юм шүү. 9 1 эсрэг 2 9 дахиад байна уу байсангүй. Арай урд үрээд ирлээ. Арай урд үрээд ирлээ. 5-0 Vici. Тэтгэд амар байна. Дээрээс нь Бэг хамгаалтанд бүр 3 хамгаалт ирсэн байлаа Vici-гээс. Маш хурдан эртэг ирлээ. Ерөнхийдөө Tiger-ийн Beg-ийн довтлох орж ирнэ гэж бол төлөвлөжсэн бол доо. So we've been working really hard on the bingo sheet today. The most important thing about the grand finals here, obviously. Well, I'm just мэдээж өмнөх раунд дээр буу исэн. Манайхан дүүэлүүдээр хожих хэрэгтэй байна. 3 stacking the inner's bomb site twice in a row. Again they're taking that. Урдах дүүэлүүдээр хожих хэрэгтэй. Яарад ах шаардлага байхгүй. Тал тал дээр тоглолт үзүүлэх хэрэгтэй. Map control эзлэх хэрэгтэй. Гэхдээ эргүүлээд Vici багаас бүр team A-ийн контролыг манайхан авсан. Манайхан тэгтээ эргүүлээд Beg-ийн upper Beg-ийн контролыг бол авсан л байгаа юм байна. Добоо тийч хан нэвтлэх гээл, цемд нэвтлэх гээл үзэл байгаа бол. За Zoking чуулныг банд нь чуулна байгаа данд Kabi минь тийч хаанаас дамж авдаг. Kabal тийч Jimyang-тай дүүлдэд өндөр дамжийг авлаа. Kabal lucky to fall back there. Would have copped that HE nade. Now Tiger getting ready to try to split their way on this outside site. A minute on the clock here. SL control not going to be contested at all. Zoking going to be totally fine there. Smoke onto dark side from Tiger. Molotov up Ivy as they try to creep up to start this push. Some smoke coming over it as well. Kaze in sandwich with the AWP could do some real damage here. Бүр шийдэрүүгээ татаад болоод ч юм. Манайхан яллаагаар 2 янгууд тимээс 2 гэж байгаа юм байна да. Тэмүкэж болгоомжтой. За зүйтэй ч өглөөтэй ч манайхан араа арах хэрэгтэй чи солих хэрэгтэй. Зүйтэй нэгээр манад ашигтай 4 эсрэг 2. За болж шүү. Анхны раунд авахд бол тун ойрхон болсон байгаа. Энийг батуулах хэрэгтэй. And he'll get it, but a little bit too late. And even so, now Tiger can try to get to these post plants. Vici more of a chance. Jimyang
Top dog дээр. Сонч аав минь. Around as well. Зас. Инглээр нь бас нохоо Трампхай юу интернетийн утас ячуу гэж бодлоо шүү дээ. Should be the first round for Tiger Ah, here. yeah, Time's no, ticking hard away side, pretty but quickly, saved my and goal Vici in aren't showing. really in a position to go for this retake with the util that they've got and the fact that both their players aren't. За сэвэлж байгаа юм байна. Сэвэлж байгаа юм байна. Бас But that one ball by the тийм ч wayside. сайг байгаа шүү дээ. Вижигийн талаас. Definitely much more required. Болж ийн. Хэрэгтэй раунд. Ooh, orb snatched away. Right at the end there for Orman, so Vici will Prime carry one Minister over. of India wants There you you have to a Tiger, win. a T round Okay, on the thank you, board. brother. Before it gets too late, Thanks for the support. we know Namaste. usually on train they've been very solid on the attacking side to get as За many хэрэгтэй раунд rounds as явлаа. possible. Дижитал 2 тимэн 3 гэсэн тактикийн үйлбэр Taking харин more амжилттай aggressive, болсон. their T side usually Open frag-уудыг авах хэрэг л манайх харин раунд болгочиход байгаа шүү дээ. Open бол авах хэрэгтэй. Nice play from Tiger. Run a default into that outer split, even though a few things don't go well for them, they still end up closing the post plan. No T-con take this time for Vici Gaming, holding a bit more of their util in towards the mid to late rounds, but they still do just creep into T-con dry. Straight through a smoke, I think. Zoking and Advent. За ялаангийн контрол төр өмнөх раундын дээр тун дайж байсан да казинуудад харин ялаа дээр ирсэн байгаа юм байна. Minding Ivy once again, the duel between him and Nine going to be critical. Эй, барьсан байсан яалчгүй хазаа төрүүлээд барьсан байсан. Флаш гэж энэ өнцгөөс нь гаргаж л эзлэхгүй байсан бол саний өнцгөөс бол мэдээж төрүүлж байсан бол барихаас унгахаас өөр арга байхгүй. За ялаан дээр нэг хүн унгууд буцаад манай Кабал, Добу, Күүлснэр бээгээрээ тоглолт хийхэр шийдэж байгаа юм уу да? Ялаан дээрээс чинь рейд фланкин дээр тоглоё гэж байгаа юм байна. За рейд чи ялаан дээрээс нэг хүнийг унгагаад шууд CG-гээр нь гүйчж байгаа юм байна да. Бэдэр том дээр хог хийнгүүтээ худлаа буцаад бээргүү тоглох юм бол за энэ чи Тимукал ажил хийн шүү дээ. Тимукам рейд тэр нэг хүн бөксө харуулсан байх шүү дээ. Джем Янг чи бүр 3-ыг саваа ичлаа энэ муу хог чи ямар айхтар буудалцтай хог вэ? Яа Джем Янг бүр 3 хүн ганцаараа савангуудаа буцаад татаад өгсөн 4-дгөө хийгээд тусламжин Зоокинг ирээд унгаачихж байгаа юм байна да бурхан минь. Джем Янг ямар амар орж иж байна сая. Цааны буудалтыг дахиад реплейнээс нарах юмсан. Уулансаа Тимук ардаас нь орж ирээд 2-ыг унгаагаад яг тийч бэгийн ойл дээрээс үнийг унгааж явах зуурн Джем Янг ч бэгийн дээр байсан 3-3 үнийг самраа ичлаа шүү. Одоо харъя. Нэгийг унгаасан, 2-ыг унгаасан, 3 дахь өө за зөрөөсөө кросс өрд нь ороод ирсэн байна дөө. Absolute faith that he's going to get all three there. It's too good. За шот. Tiger багаас нь tactical time out орж иж гарагдаж байна. Attack pause for Tiger. Love to see those solid performances from Jam Young in the anchor roles. It's where he does. Where is Astralis Mouse Sports? Mouse Sports Astralis going to play later tonight, bro. Really struggling to adapt so You mean far Flashpoint, on their right? side of train. Feels like they're trying to run За 1-6. the same kind of Игүү энэ гүн Күүлс минь яач ба, Кабал минь яач ба, Сэрэч, Доб минь яач ба, манайхан жоо ажиллаад өгөх хэрэгтэй шүү. doing as much. Seen some adaptation from them. But for the most part, really relying on those inners hits and the defaults. When it's pretty clear Vici is quite За ямар comfortable тач playing against that 9 kind of style. опол авсан. Казенуудад бол бэгэн дээр снайпертай ирсэн байгаа маань Кабалыг шууд л унгаалаа да. Кабал гэдэг CZ-тэй биш Галилтэйсэн буун жоохон дутууллаа. Улаалгаал авлаа да. Гисэд хүний давууга Вижигийн хадгалсаар. Бүр тийм коннекторын 3 ярд. Ирсэн бол буцаад. Kind of goes to show, even if you are sharp enough to get the shot, doesn't mean it's the right play. Кабалын унсан Галилийг ямар тач болоод Necessarily always get rewarded for it. юмиг гэж оролдох бах. Patiently waiting in the SL. Ooh, Cabal even lucky he's got an assist there, or he could have been in James Bond's situation. Добу мэндэ шатаараа унжахта халтраал авах юм. За манайхан ч тал Not like what I've seen from Tigers throughout. тэр Күүлстэй хараагүй да. Taking duels in certain parts of the map. No real feel of an За overarching гарч чаддгүй, gameplay орч чаддгүй. contributing to this. Нэг л тайминг нэг болжгүй байгаа даа. За ямар тач унгаасан 4-9-3. Цавуулан касиж улаамгаад юу хутга шүүгөх шаардлага байсан уу Күүлс? Яг хутга гарч илүүлэлт байгаагүй юм шүү дээ. Тэмүкэн 9-2-9-4. Ямар илүүлэлт хийж усаа. Күүлс минь I think Tiger's kind of coming apart at the seams right now.
Манай Tiger-ийн маань яагаад нэг сонин үйлчлэгээд яагаад сулраад байна да guys. It's just player after player making За Тэмүка нэг мод шидэж ямар тач гүцээ. За зүйтэй болж н 2-9-3. Just not hitting the ground at the right time. Rate though certainly will connect, and just in time Tiger will get that bomb planted. Rate though going to be stuck. За Rate уулын ч ойлдор тулцсан багт Rate нэг унах хэрэгтэй. Jaming-ийг Jaming ч гүйж явах та унгаачлаа бумаа. За 9 минут уулаац ядж хахад Jaming ядж хахад ямар сайн тоглож байна. Асуудал үүсэхгүй нөө асуудал үүсэхгүй. Comes in from behind. Beautiful retake and a quick old defuse to get Vici over the line for another 7 rounds to 1 from Tiger. Yeah, Jamyang certainly playing a bit of a fearless style now as well, and I think that's going to be bad news for Tiger. If he starts to get flowing. Яалтчгүй трейдүүдэд дуэллүүд авч чаддгүй open frag яалтчихгүй Vici багийнхан илүү аваад байгаа учраас болоо. Tiger. I mean, to be honest, it already is looking. Надад илүүлэхгүй харж байгаа байлгүй дээ. Need to see them dig deep here. This is their map choice. Зүгээр. Сижитэлтэй map шүү дээ гэхдээ. Сижитэлтэй map. But they're not showing up to the grand final against. Jamyang гэхдээ Inferno дээр ч сайн тоглож чинь трендер ч гэсэн маш сайн тоглолтыг бол үзүүлж байна. Tiger in on to round number 9. Only have Tech 9s. За манайхан бүгдээрээ бэлэрсэн бэгийн доогоороо зүгээр нэг smoke flash давуулаад үзье гэж байгаа наартаа бүр бэлэн байгааз хог эрэнгүүд шууд молтовдол тэгэл хүмүүсийнхээ эрхийг хүлээгээд ретекэн дээр тоглоно гэж байгаа. Хог эрэнгүүд шууд молтовдол хошоо. Ретек үлэн. За нарийнаар гүгэд ороод ичсэн. За зүйтэй шүү дээ хэрэгтэй. Кулс бүрстэ цасан цагаандаа кулс цасан цагаандаа гэхдээ сольсон. За ямар ч нэг хүний давуу таа. Болсонгүй да 9 нуусан 3-3 хийвэр. За энэ дэс өндөр дамжиг үзүүлсэнгүү. Доб ямар ч уучлаад буу огцсон байгаа юм байна Jamyang-ийн. And they've set themselves up nicely to try to win this round, but Dobu's going to have to be the difference maker. Dobu. Арай л хол ил байрал дээр гараад ирсэн байлаа. Тэмүка 3-аар димж итсэнгүү. Каби ганцаараа 3 сум хайсан. Банд очоогүй. Ааман гаж байгаа юм байна. 0 for 8 at the moment. Яалтчгүй Vici. Та бүхэн надад илүүлэхгүй харж байгаа хаа. Чанар бол шал өөр харагдаж байгаа юм. Нүдэнд харагдаж юм ил. Аргагүй дээ Tiger минь шинэ 2 гишүүнтэй дээрээс нь коуч бас сайхнаар коучтой болсон байгаа. Тэгэхээр одоо бас комбинацууд бас ярьж бүрэн дуусаагүй л байх гэж бодож байна. So I'm just kind of feeling like maybe we've just been gypped out of a bingo. We're moving the goalposts, are we? Yeah. Савуулын түрүүж open frag-аар манайх авчих юм болоо хүний давуугаа аваад хүн давуун дээрээ харин тэрийг раунд болох зүйл гэж орлоо. Тэгтээ кулсмэнд ёо энэ ардаа Vici-гийн гранат юус чинь нэг би түрүүнээс шилээд байгаа шүү дээ манайхан гранатууд үнэхээр сайн ашиглаж тоглож байгаа цаардаа. Кулстигс юу ч хийлгэсэнгүй шүү дээ. Цайрцсан байж байгаа л нэг мэдсэн чи гранатанд унжиг харагдаж яах юм. From Vici Gaming so far. Now a 4-on-5 for Tiger. Not a situation they're unfamiliar with so far in this series, Mac. Right, ready to drop that pop flash, which is going to miss the mark to Zoki. Санч Zoking тулцсан. За nice Dobu. Dobu дахиад хоёрсон Dobu минь жоохон болгоомжтой жоохон фокус хийж бодохгүй бол. Могос preferred ч тавьж байгаа юм шүү дээ. За сая 9 гэдвэн тарсан баг шүү доо. За хэлэр үсэрч явах та. Хөлөө нь ланзаарсан. Still Vici with that one-man advantage though. 50 seconds on the clock, so Tiger. За манайх юу хийж чадах нь уул нь раунд хэрэгтэй л байгаа даа. Олон раундын зүгтээ л хийж байдаг. Lurking in behind them at T-Con. Хүй аамын чи юу хийж байна? Ялаагаас дайраад бүр ороод ирсэн баг чи. За бүр өөртөө бүр амар ихтэлтэй болцсон байна шүү дээ. За бүр дайраад ороод ирсэн. Ялаан дээрээс дайраад нэг хүн нэг ман зулгаагаад автсан. За тал талаас нь гацсан хөлдөөд авсан Тэмүкаг. Хоёрээс авах шаардлага байгаа юм болов. За Dobu нэгээс бол ямар тач бол авцсан байгаа юм байна. Ялаар Vici-гээс буугаад But that's where Kaze does his best work, and has been as well, looking sharp as ever. A 1B to close the round out. 9-1 for Vici. Cannot fault them right now. За Vici-гийн хамгаалт нэр үнэхээр сайн байна. Одоогор л Tiger багийнхан маань ямар нэгэн хүндрэл бол Vici багийн тамирчид бол одоогор үзүүлж чадахгүй нөө. Яалтчгүй Vici багийнхан өмнөх дүэлээ маш сайн аваад
else you see? Дүүл сайн аваад байна л да. Манайхан дүүл авч чадахгүй дээрээс нь граната. Вичигээс тэр хараа. Яг л энийг яриад байгаа юм. Маш урттайгаар ямар тач тесрэлтэй тоглолт хийсэн шүү дээ. Тэр ингээд дүүлүүдэл хожоод байна л да. Дүүлүүдэл хожоод байна. Манай Тайгрийнхан бүр ерөөсөө юм чадахгүй хариугаар чадахгүй байгаа. Almost more rounds have been found on the T side than that defense. Maybe so. That Kaze guy is pretty good at train, I За think. хурдтай тоглолт хийгс яалч Вичигийн хүлээгээд авсан. Гранатууд бол маш сайн ашиглаж байгаа. Дахин хийлгэд бол үнэхээр сайн ашиглаж байгаа. I don't even know what to say. It doesn't really feel like a grand final, to be honest, lads. За 9 гинч. But Зокинг унгааснаар Добу маань ганцаар нэг эсрэг тав. Добу мэргэн байсангүй. Манайхан пауз хэрэгтэй байна guys. Пауз хэрэгтэй нь бүр ягаад ерөөсө пауз авахгүй байна бүр буугаад өгч юм шүү дээ. Utter domination. No Жохон question пауз mark. авч нэг жохон сэтгэл санаагаа тайвшруулж нэг жохон фокуслахгүй 15-аар байраас үчил уулын CG талаас гарбуугаа аваад бол хамгаалж болох юм байна шүү дээ. Дуусаагүй тоглолт. Complete opposite of that. Болоогүй in байна. this grand final. Энэ бол CG талтаа One of map уулна. top 4. Зайлуу Тайгрын залуус минь ажиллаад өгөө зүгээр. Had to tie or had to Яван чангарна гэдэг шүү дээ. Болоогүй. We didn't Much of even a get to muchness though, see isn't it? За энэ чи рейт. I think they would have beaten Tyler. Хаа мэнийг урд тулцсан байгааг мэдж байгаа. За тэр хараа гранатыг яаж хэрэглэж байгааг хараад байгаа. За Добугийн оронд чарна. За Добу дахиад нэг Джеймэнгийн суглаад авчвал уулны хашигтай байгаад байдаг. Да хагас амнаас за күүлстийн чарна Бэгс дээр зүүнийг унгаас Б цэвэр гэж бол мэдээлэл өгж байгаа шүү дээ. Адвент чи болгоомжтой хэрэгтэй Добу. Tyler and Vici. Ротейшн дээрээс бол татж ирж байгаа. Whether we're Джеймянг өөрөө 22 HP-тэй буюу улаан HP-тэй болсон байгаа. За энэ раундыг авах шаардлагатай манай халдаж болохгүй бом тавигдсан 3-4. Вичигийнхэн бол ретейк гэж бол ирэх нь бол гарцаагүй. Vici's looking here, and Tyler have been in all. Мөнгө бол байгаа. This round. Кабал. За тайминг зүйтэй бол чин 4-2. Cabal getting his first kill of the game. За Добу унгааснаар сүүлийнх нь адвент ганцаараа үлсэн. За зүйтэй хэрэгтэй раунд байлаа. That's what we were seeing against Tyler. Добугийн the open other flag day. бол маш чухал. Just За making гол дээрээс гарч ирээд би бокс дээрээс нэг унгаа Джеймянгийг болгонгуудаа күүлстээр нь Бэгс дээржсэн. Аумэн өсөн баха. Бэгс дээрс Аумэнний хэрн унгаж шийтгэснээр бол Бэсэ сектор болсноор улмаар 2 дахь раунд аваад couple more rounds to work. 3 раундын зөрүү гарч ирлээ. Let's see. Эхний хагас дуусахад 3 раунд үлдлээ. Эцэг зөрүү нь 3 раундын зөрүү гэж хайшин. 8 раундын зөрүү байгаад. За зүгээр манайхан зүгээр. Тэгээ надад адвент ингээл цаашин дээр гарч ирээд байгаа шүү дээ. За зүйтэй хийсөө. Улаасан ч гэсэн дүүл автсан. За энэ оронд ялаагаар чи манайхан дайраад ороод ирсэн шүү дээ. Манайхан ч харин тоглолтын темп нэлээд өсөлтөө тесрэлтэй ороод ирсэн. Зокинг сайдны ардаас ямар тачууд нэг унгасан хараагаар чинь Молдого шүү дээ. Сайдны голд ороод ирсэн ба манайх ч хоёр талаасаа сэрвэлжлүүлээд байдаг. 4-4 гэхээр хүний давуу бол мэдээж аль талд нь тэнцүү байгаа ч гэсэн амны давуу бол эргүүл Vici талд бол байгаад байдаг. За энэ сайдны хаалт Зокингийг унгаах хэрэгтэй байдаг. Яг л манайхан utility-ээс маш их дамжиг бол аваад байгаа. 4-4 Аумэн смокны ардуур ямар ч ажил азны нэвт буудалтыг бол хийх гээл үзээд байгаа харагдаж байна. Энд ч бол бэйсайтыг хаянгуудаа бүгд 10 чи Vici багаас бол хамгаалт ирсэн байгаа. Цаг бол 1 минутад удаан бас удаашруулж тоглох боломжтой. Гэхдээ манай удаашруулыг смок энэ флаш ганц чог байхгүй. Гэхдээ Тэмүкэд энэ ямар ч Зокингийг унгаа Добут чи Джеймянг унгаа 4-2 болсон байгаа харж чинь коннектор чинь кейс байгаа шүү. Кейс аюултай кейс ямар ч нэг унгасан. Өөр ямар ч смок хийгээд унгаа урагшлах боломжтой. Гэхдээ одоогор бол бомб сайт руу орж арай л амжаагүй байгаа гэдэг. За ямар ч бомбыг бол тавьсан. Казе коннектор сурж иж байгаа бол Аамын Айвигаас бол ирж байгаа. Манайх нэг EVP-тэй 2 акад 47-д хамгаална. Ретекэн дээр бол 2 снайпер бол ирж байгаа. 2 снайпертэй ретек гэхэд бол тун хэцүү. Добун ч смокны хаар ирсэн байгаа. Казиг унгаах хэрэгтэй. Казиг унгасан байгаа. Аамын сүүлийн тамир чинь 1-3 50 HP-тэй EVP-гээ сэвлэе гэж байгаа юм байна да. EVP-гээ сэвлэе гэж байгаа юм байна. Хурцтай темптэй явуулсан ч манайх чирнэ. Одоогийн темпийг мэдээд ирч хүчтэй орж иж байгаа юм шүү дээ. Кабалын ч туллаа. Аамын эсийг унгаах хэрэгтэй. Зүйтэй 13. Зүйтэй. За ямаргаа хэрэгтэй фраг үүдэг авчууд Тэмүкэ тийч сайтны гол дээрс үнийг снайпераар унгаагаад мөн дээрс нь Добу хэл дээрс сайтны арын үнийг унгаагаад дайжгүй раунд боллоо. Definitely going to be requiring a lot more to start to. За болж нэг сайхан темптэй өөртөө ирчийг мэдэх хэрэгтэй залуучуудаа. Вичигийнхээ одоо л мэдээж экодж байгаа. Дараагийн раундн дээр бол бүрэн баян хийм гэж байгаа юм байна. Джеймян 3000-тай, Аамын 3000-тай 2 снайпертай л гарыг гэж байгаа болтой. Definitely wouldn't want to be losing this round here. It's okay though because Soaking doesn't have a 5-7, so Vici's got no chance. Almost a mirrored half. За зүйтэй кулист open frag янзын одоо зүгээр смоконд зугтаад алгуулчих хэрэгтэй. Цаг бол манайд хангалттай байгаа. Бууны давуугаа яар шаардлага байхгүй. 15-оор манайхан байраа сойрлох хэрэгтэй байна.
За Inferno-гийн ихний хагас T-side of Inferno. мэдэгдээд тахшин. За чи Бэдэр олон хүн байгаа шүү дээ. Манайхан болгоомжтой байх хэрэгтэй. Well, the T-side was. За зүйтэй эний чин яриад байгаа сүүлийнх нь Zoking голд манай кулсдэг унгаж AK-47 олсон хүн мэдээлэл ирсэн байх хэрэгтэй. Wants a kill for himself and an AK to follow. But Tiger with 4 on this T side may just be enough. Depending on how the defense goes. Vici За nice. again usually Ямар ч тач түр өмнөх маш чухал раундыг авч улмаар үргэлжлүүлээд эко раунда on those T хадгалж sides. байгаа юм байна. Today seems to Зүйтэй. be a different day. Одоо үлдсэн ихний хагасгийн сүүлийнхээ раундыг аваад гарбууныхаа раундыг сийдэлс авчулж ер нь шал өөр тоглолт болоод ирэх боломжтой шүү. За Zoking-ийг унгаах хэрэгтэй. Кулстийн түрүүний дүүэлсэн AK-г аваад сэйлүүлэх гэсэн болжвол Maybe getting a little Рейтман ahead of himself. сэйлүүлэх боломж олгосонгүй. Yeah. Занкс нэрхний хагасгийн сүүлийн раунд. Gonna need to see a little bit more from Tiger before. За they Кулс can ямартай ч I'd say. маш зөртөө гараа Тэмүүкэн ч хоёрыг бол маш гоё Maybe угаасаа. out of frustration. За nice. Манайх ч ярина одоо. Нэг жоохон тоглолтын сэргээд ирж гинөө үгүй юу? Understandable. Болж байна. I remember Kevin the other day said that was extremely toxic. За ихний хагасгийн сүүлийн раунд залуучудаа энэ бол Best of 5-ын Dreamhack Feels strong Winter about тэмцээний many things in this world. It's extremely toxic to Ah, spray тийм. someone's body in the game, but it's not extremely. Grand Final явуулж байна. Энэхүү тэмцээнд нийт 4 баг ороод $15,000 шагналын сантайгаар зарлагдсан. Хятадын 3 баг болох IG за байж байгаа од миний чи Smoking дундуур сплашта цайраад идэв. Манайхаа энийг нөхөх хэрэгтэй. Кабал нь дуусгаагаар энэ чи 2 хүн болсон байгаа шүү. 9-1 унаас дахиад энэ чи Connect дээр Advent байгаа дообойныг мдээгүй бол та сайтанд тоглоор шүү. Гүүцэн 3-9 3-2 Advent байгаа байрлал нь бол мэдчихэж байгаа. Кабал улаацсан гэхдээ Jamiang-ыг бол унгасан. Smoking дээр энэ чи тоглолт хийх гээд байгаа харагдаж байна. 2-9 3 хүний давд зүйтэй Рейтман унгасан. Сүүлийнх нь Каза улааж бид 1-3 авч чадахгүй гэхдээ Smoke Alive and Smoke хийгээгүй. Энд чи бомбо тавиад энэ чи хараагүй болтой гэхдээ мэдж байгаа юм байна. Моол шидэд гаргасан 9 унгасан. Зүйтэй хэрэгтэй чухал сүүлийн раундыг авч чадлаа. Nice манайхан болж байна. Nice. after the break, ladies and gents, don't go Түрүүч too би юу far. ярьж Stay байгаа. За тийм. hydrated and we'll see you. Хятадын 3 баг өргөгдсөн та бүхний одоо харж байгаа Vici, Tailu, IG гэсэн 3 баг манай Tiger багийн хаалтаа сонгон шалгаруултаас гаж иж ямар тач тэмцээнд орох болцыг хангаад Tailu багтай 2 удаа авчраад хоёулын дээр нь хожиж ямар тач lower bracket-аас гарч иж Vici багтай бол аврагын төлөө тоглох болцыг хангасан. Vici баг дээрээсээ гарч ирсэн учраас бол нэг мапыг бол автоматар хожиж улмаар энэхүү тэмцээнийг 1-0 гэж эхэлсэн бол Inferno гэсэн өөртөө сонгосон эхний мапн дээр 16 6 гэсэн хайрцаатаагаар манай багийг буулгаж байна. Одоо манай Tiger багийн сонгосон Train гэсэн мап ихний хагас 15 гэсэн хайрцаатаагаар үргэлж идэх нь одоо бол 2 дахь хагас Train гэсэн мапыг манайхан хожих шаардлагатай. Хожиж манайхан 3 дахь мап буюу Mirage гэсэн мап бол гарч ирнэ. Гэхдээ Vici багийн хувьд бол яалтчгүй Азийн топ 1 баг бол топ баг гэдэгт бол миний хувьд бол хэлэхэд буруудахгүй баг. Хятадынхан бол номер 1, Азийнхан бол топ багуудын нэг бол яалтчгүй маргаангүй. Яалтчгүй тэгээд чанга самар алхад хэцүү байна. Дүэлүүдээ сайн авч байна. Гэхдээ манайхан яг л Inferno шиг нэг л ивэ олжихгүй байснаа явн чангарна гэдэг чинь жоохон удаж байгаа тарин жоохон тоглолт тоглож байгаа бол Tailu Vici багийн темпиг олоодох шиг байгаа бол одоо харин CJ талаас бол гарбууга авчих хэрэгтэй. Гарбууга авах юм бол тооны харьцаа тэнцүүлэх боломжтой. Бүр боломжтой бүр бомб тавиулахгүй гарбууга авчих хэрэгтэй. Тэгэх юм бол 2 раунд нэмэгдэнэ. 17 болно. Дараагийн бууны раунд авах юм бол 19 болно. Ингээл тоглож явагдаж шүү дээ. За манайхан сайхан эерэг байцгаа залуучуудаа эерэг байцгаа. Монголчууд эвтэй байхдаа хүчтэй гэдэг шиг бүгдээрээ сайхан монгол хүн амны бэлгээрээ гэдэг шиг та бүхэн монгол хүмүүс байна. Монгол ахын дүүнээс энэ ч одоо монгол бага дэмжмээр дээ тийм ээ. Манайхан монголоо дэмжмээр дээ. Хожигдож байгааг харж байгаа ч гэсэн муу үзүүлэлтээ муу раунд муу олон раундын зөрүү муу гаргаж байгаа ч гэсэн тэгтээ манайхан иргэн ирэх болцлыг хангаж штэ тийм болохоор хожиж байгаа ч гэсэн хожигдож байгаа ч гэсэн фэн гэдэг бол бага дэмжих л ёстой. Хожиж явах үед нь ч дэмжих хэрэгтэй. Хожигдож явах үед нь ч дэмжиж явах хэрэгтэй. Баг явн чангарна шүү дээ манайхан тоглолт дуусаагүй. Тийм болохоор хожиж ч дэмж, хожигдсон ч дэмж. Дараад Монгол амны бэлгэр гэдэг чинь юу ч болоог байхад битгий дуусчлаа муусчлаа гэж сэтгэл санаагаар унаа бусдыгаа тэрүүлээ. Дээрээс нь залуучууд чинь бүгдээрээ бүрэн фокуслсан хожихгүй бол чармаагаа тичээгээд байгаа шүү дээ. Ямар албаар хожигдоод байгаа ш тийм ээ. Дараад хоёр дахь хагас туутахгүй их манайхаа бага дэмжчихээ гарбууга авах шаардлагатай шүү.
Oh, pump those arms. Get ready because this is going to have to be a big За хоёр дахь хэлсэн зөвчдөө. if they're going to come back Хоёр into дахь this хэлсэн. grand Эхний final. агсаар бол We амтаж know they've Vici got the skill. We know they've got the CG ability. талаас 10 раундыг авсан. Тэгээ яалтчгүй трен гэдэг матч. Can they do it? CG талтай матч шүү дээ. За одоо гарбуунаас манайхан раунд авах хэрэгтэй. Одоо CG талаас хамгаалсан раунд авах хэрэгтэй алуу. He would have all the moves. I would love to see Тапо behind the team. манайхан хожидод энэ чинийг дэмжиж Get a хэлтэй. bit of the Kevyev Энэ vibes жоохон нэг out of there. өгдөгтөө. За энэ чи дижитал хурдан дайраад ороод ирсэн болгоомжтой хэрэгтэй. Тусламжууд байна уу? За бэгээс дайраад гүйлж самтаж нэг унаас гэхдээ энэ чи том руу орж иж байгаа бол та бом тавигдсан коннектор стоп сайны унаас күүлстийн 2 дахь фраг болж ийн күүлстэй. Болж ийн. Одоо ардаас иж байгаа хүн хоёрыг унгасан бол эргүүлээд хүний нэг хүний давуутай. Нөгөө талд маань тусламж хэрэгтэй. Right now, and he's going to try and За take the challenge. Зокинг ингэж харсан да Каби минь яагаад унгаач чадсангүй дүүэл ямар ч дийлсэнгүй рейдэжэд үэлсэн хожсон сайтны ардаас манайхан 2 күүлстэж дижитал дов бойчоос ёо яриад байгаа шүү дээ манайхаа эерэг байцгаа монголчууд хамтаа хөгжтэй гэдэг шиг гар бугаа авах хэрэгтэй байсан манайхан ч савлаад харамтаа баярлаа гоё энерги өглөө nice 2 хүний охиролтойгоор бом тавьсан гэхдээ зүгээр күүлсээ бэгээс дайрж ирээд бүр 2 үнийг бүр маш гоё савайлаа. Good job. Эний ч яриад байна. Улам манайхан ураадаг, дэмжээдэг, хожоодог, ажилладаг. Болж байна. За Vici-ийн бом тавьсан байгаа. Бараг full echo их баг. Тэгтээ шууд tactical pause авч ин Vici-ийн тэгтээ манай багийг нэх үл тоож буюу нэх амар арахж тоглохгүй нэ гэж хэлэх юм уу да. Тэг зүгээр хэлэхэд бол гарбууга алдангуудаа мэдээч цэвэрхэн энэхүү серисийг хожоо дуусгачих гэж бодож байгаа учраас ихэд юм ярьж байгаа байх гэж бодож байна. Ирэх 3 раунд бол ярьж байгаа. Check time out when you're ahead. Make sure you stay ahead. Don't wait for something to go wrong. Actually, more like the voice of reason. За чи күүлс талаар ардаас их ажил хийсэндээ Тэмүүхэн дээрээс нь чи Зокингтэй дүүэл бол хоцсон. Дээрээс нь күүлс дахиад нэг хүн гацсан байсан биз дээ. Тэр тимийн дээрээс адвентиг хүн гацсан байна. За зүйтэй. That is not a good point. Half-life from Vici Gaming. I'm never playing heads down thumbs up with you ever. Oh, that game was so easy. За Vici-гээс армор гарбуунууд гарч ирж байгаа. Damn it, you didn't close your eyes. 2 дигэл 3 tech 9. Only in heads down thumbs. Coolest. I've never cheated in anything else. Манай in my Монголын life. залуу тамирчин Мазала багаас Tiger багт бол орж ирээд удаагүй байгаа. You just go dark. Pop dog буюу дижиталын контролыг бол You must have been fun. эзэлсэн багаар чинь за. Күүлс дээр минь л олон зочид ирэх гээд байна уу да. Шууд смоклоо тогтоосон. It's horrible, Mitch. What? Манай хамгаалтын хэлбэр бол 3-2, I never stopped. жижиг 2, том дээр 3 default. Ерөнхийдөө Let's see if Tiger won't give in. зайн дээр бол тоглоно гэдгээр бол шийдсэн бол зүй хэлбэр яагаадгүй л эм дөрөвдөлтөд учрал дуугаараа илүү байгааг нь бол мэдж байгаа. Тийм учраас дууныхан давуугаараа ашиглаж бол зайны backwards drop from Orman. дүүэлүүдийг хийн гэж бол төлөвлөж байгаа. За энэ чи дижитал бүр 3 буучлаа шүү дээ. Күүлс чинь сонсож явах хэвээр мэдээл багийнханд өгж байгаа. Playing anti-flash on the Гараад ирсэн күүлстэй күүлс минь эргэж харсан тайминг нь ямар харамсалтай таарч удаа 9-д чи коннект дайрсан бас аав минь унгаас маш чухал дүүлдэ. За чи каби тэр дижиталын үнийгээ сунгаах хэрэгтэй. Ээдтэй зүйтэй. Адвен ганцаараа үлдсэн байгаа. E-box ажууд бом унтсан. Ай, найса! Эний ч яриад байгаа шүү дээ манайха. Дээрт нь бом тавиулаагүй. Зүйтэй күүлстийн тайминг нь үнэхээр таарсангүй харамсалтай. Ялцчгүй CS:GO гэдэг чинь тайминг гэдэг юм чи их чухал байдаг шүү дээ. Гэхдээ 2 буу алдсан ч гэсэн зүгээр раунд бол манайх тим бас их буу алдсангүй манайхан зүгээр 3 бууга хадгалж үлдсэн. 1 эм, 1 2 эм дээрээс нь 1 ог буюу татдаг райфлыг ог гэж нэрлэдэг тий. Ball pump тий. 4-4. За ямар ч том буунуудаа бол хадгалж авч үлдлээ. Тим ч учраас манайхан зүгээр. Тэмүүка бэг хамгаалтанд тусламжаар 9-оор жил тоглож байгаа. So far so good for Tiger. Well, their money's still quite shaky. Pop dog үе дижитал дээр урагшиж байгаад бол хошигдсон байна. За энэ ч харин Where they've thrown a whole bunch Тэмүүкагийн of to outside. хамгаалтыг л шалгах нь дээ. За шууд дахиад ороод ирсэн Тэмүүка 3 ярд байгаа. За бүр сайтны хаалга орсон. За энэ чи Тэмүүка бүр юу ч хийлгэж чадсангүй. Гэхдээ ямар ч үйл 9-1-ийг бол унгаач чадлаа. Гэхдээ өөр амны үед бол таар руу. За ретек байрлалаас бол манайхан бол орж ирнэ. Бом бол дөнгөж одоо тавьж байгаа 3 ярд шууд молдоо орж ирсэн. За аамын чи күүлстэйгээр хаана унгаач юу? За бүр ард фланкэн дээр өвжсэн юм шүү дээ. Айвагаас очсон. За чи 3 урдлын үнийг унгах хэрэгтэй байна да. За зүйтэй доо болж нэг хүний мэдээлэл нь бол байгаа. Сайтны ард нэг хүн байгаа мэдээлэл ирсэн. Нэгэд бэг дээр бол байгаа. За чи ойлын хүн унгах хэрэгтэй. Кабар нь ажиллаад гүцээ зүйтэй дээрээс нь
Бэгийн дээдлийн хүн дээрээс бэгийн доороос ирж байгаа юм. Аав минь ганцаараа үлдсэн 1-3. За шууд бомб салахаар шийдсэн. Дообон чи бэгийн доотлыг бол барьж байгаа. Бэгийн дээдлийн барьсан. Ээж нөх хэрэгтэй дээ. Ямар амар спрей ч аа минь 2хан HP-тэй. Кит бол байгаа 9. Амжихгүй нэ ямар амар хил гэж үү. Аав минь. Бурхан минь яаж ороод ирвдээ. Бэгийн доороос гарч ирээд. Доо бүгнгаан гот дээрээс манай улаан зүүн бомб салгаж ирсэн. Яа шууд нэг хүн унгаа доо бүгнгаан гутаа улаан зүүн рүү спрей контролыг шууд ачлаа да 1-3 клач. Аамен. Пүү. Уул нь яг л маш л чухал раунд байсан юм да тэр ард кулист ч гэсэн. Нилээн эвгүй болсон байгаа харагч чинь маш чухал раунд харна. Аслаа за тэгмэд коуч хэлж явах зүгээр тайвшир гэ. Уран дээр нь жоохон массаж хийж байгаа шүү. За зүгээр кулист. Болоогүй. Тэрэх болоогүй. За сая аав минь яаж орж ирж байгаа юм те? Аав нь яаж орж ирж байгаа юм? 35 сумтай галилтаас. To try and teach him that you are fun at parties. No, and see if Харамсалтай байлаа. ask everyone to calm down. What? I didn't have a birthday party. I didn't even have a birthday. He's born on February 29th. May 9th. За ангснэр манайхан 9-ийн сэвсэмэн дээр эко хийж байгаа юм байна. Уул нь саяны раундыг л авах хэрэгтэй байсан юм да. Маш чухал раунд гэсэн. За чи ямар хурд ороод дөрвөн чи зокинг ч. Манайхан смокны ард дөрвөн сайхан нэвтлээд өгөх хэрэгтэй. 9 бэдэр болгоомжтой хэрэгтэй. 9 байж илүүлж бити. Зөв баруунд нь шалгаад байна. 9 бэдэр. Уул нь тоглолт хийх гэсэн болж юм ийсэнгүй. It's tasty. За ангснэр 3-9-4. Зокинг ямар тач лакаг аваад сейвлэх баг. Good to watch, especially За when you үлдсэн have Тэмүк болон Кулснер exit frag хийх гэж үзэх болоо да. That's another one of his strong opinions. It's okay, Mac. He's not here anymore. He's not here. I can still be triggered. За зүгээр түрний гэхдээ Аумины раунд маш чухал раунд байлаа да. Тэн харамсалтай раунд 1-3. Кулстэй түрэн тэрхэн аргагүй л те түрний ард дүүжсэн дүэлээ хожчихгүй явдаа л гэж бодож байсан баг. Харамсалтай раунд. Зүгээр гэхдээ. Those moves. I mean, are they waltzing? Are they that calm right now? Yeah. Is it a calm dance? The waltz? I feel like it is. It's pretty chill. Дабом It's not, дэлбэрснээр. you know, it's not hip hop or breakdance or anything like that. Дижигийн залуучууд ямар тач. It's probably on the waltzing. calmer And I'm very 12 дахь раундыг бол авсан. or There's a chair in the way. chair. Where did that come from? You went to waltz with the chair, Mac. Maybe the screens behind us could be something you'd be worried about as well. Yes. I can see a lot of potential issues. Өвн Трампар That is Трамп one тийч odd хоол thing. эргүүлээд I've заавал wondered гөө тийч. what does it take to get fired from this job? I think breaking the multi-sync definitely qualifies. Probably. So, if anyone is За манайхаас full echo дараагийн раунд дээр баг 2 снайпертай тоглоё гэж хамгаалж ярьж бас магадгүй. What? Already? Hasn't done anything wrong. Oh, just in case. Okay. Just in case. Well, I would encourage you not to take that offer because you are better than just a person waiting for a job. Кабалын хооронд зокингийг You're PogChamp. унгааж ийн гэдэг чинь 9 Zeus авсан бол баг батны раунд юм шүү манайхаа. Well, Jam Young looking to. Jam Young чи бэгэн дээр хулгай ихэд аваад шүү дээр ата доо бугнагасан. There's a Zeus laying in wait. 9 ч ойрхон байгаа даа 9-өөч бол мэдэхгүй л байгаа даа. Бэгэн дээр уурч байгааг Zeus тэр 9 Zeus-ийг ямар тач нэг хүнийг унгаагаад байгаа даа. Уул 9-ийн Zeus дээр раунд ч раунд болцоод байд юм да. Дигтээ энэ удаад арай л цөөхүүлээ байла. За Тэмүк ганцаар 1-3. Really going to matter in the grand scheme of things for Vici. Ямар тач Zeus дээр бол хүн урдгаа бол унгаачаал байгаа даа. Getting ever closer to finishing this map and series off. За явсан. 9-өөс Coolstээс эс гэсэн чи Cabal эсдэж байгаа юм байна. 9 and Cabal buying those. Is it going to stay that way? Before it was a 9 on the CT side getting into SL. Now he's taking the AWP. За ажиллаад үг манайхаа урагшаа хэрэгтэй рон. Assume that it's going to Маш хэрэгтэй рон манайхан. cool offs in SL. Бүрэн фокус. Either way, Sandwich and За E-Box 9 бүр яллаа дайраад IV-ийн контролыг бол эзэлчихэж байгаа юм байна шүү. Coolest Pop-дог агрессив урагшилсан. За гол дээр бол манайхан нэлээд урагшаа тоглож байгаа юм байна. Cabal бол сайтны хард мэйнийг бол харж байгаа юм байна. За Бэд бол Тэмүк ганцаараа. За Дообон ч Олф дээр смокны ард
Сокинг төрсөн байсан ямар ч техник open frag хийсэн. За тэнгуут бээрүүд болохоор жиж байгаа да манайхаа хамгаалах хэрэгтэй. Тэмүка яг хогоо шилж яхад нь ч гараад ирсэн. Хаби минь ямар онцгой буудлалчудаа гэхдээ ямар ч рейд бол алдаагүй ард нэг ирсэн байгаа. Кулсмин гялс ажиллах хэрэгтэй. Дообод ч 2 унгацсан байгаа. Рейд хийж тулсан. Дообо ч солиороод эхэлсэн. Дообо дөрөвдөх oh my god. Дообо эйс ичлээ шүү дээ. Дообо эйс. Баярлалаа Дообо хэрэгтэй раундыг багтаачиж ирлээ. Багийн IJL, таяр багийн IJL. Сокингийг тэнцээ тим эндэр нь байхад нь унгаагаад бусд нь бэдэрсэн дөрүүлэн ганцаараа багийнх нь ямар ч шаардлагагүйгээр бүгднийг зохицуулаад авчиж ажиллав. That was the first round from Vici gaming this year. Double chang. Yeah. I think they need to stop. I think that Арбарт нуулан кулист ирсэн байсан. Дообо хэрэггүй би өөрөө бүгднийг наалч ядаргаа зүгээрээ. He ran through a smoke. За Дообо урд нь нүрсэ. Тоглолт нь орсон. Одоо ажиллаад хөлөө. Like flashing and trying to force through a low rank smoke. Placency. It's just a little bit overeager from Vici, isn't it, to finish this map off? За эргүүлээ Vici-гээс бол мэдээж. Armor-гүйгээр буунууд. За cool боломжтой хэрэгтэй. Coolст маа. Тэр нээж идэх чинь гэж болсон моло шидэхэр. За моло шидэд цонхруу молодож байгаа юм. Would love to see where that. За жоохон балкон молодод мол идэх гэж. Инглинээс мол идэх юм мол идэх юм. Яг би нөгөө талд нь гардыг болов гэсэн. Нөгөө талдаа гард юм байна. За энэ эко гарбууны раундыг бол авчих болохгүй. Дараагийн бууны раундыг бол харин авчих зүгээр юм да. He didn't want to burn the window. He wanted to burn the ground. I love you. You want to never change. Дообо өмнөх раундын баатар Vici Soaking's leading the charge. Тэр раунд авчирсан, 8 дахь раундыг авчирсан. За дараагийн раунд дээр эхний open frag амжилт, 2 дахь frag амжилт, 3 дахь амжилт. Дообо мэрэг манай бондоолооч харин гинг тоглолт нь орсон юм шүү. Юм зү мэдчихвээ ч усаа Дообо. Болж гин. Сэргээд ирсэн шүү. Алуу кабал минь жоохон сэрэг. За манай харин имиж ин гэж харин болж шүү. Яг л сэтгэл зүй дэжиг байгаа гэсэн. За Дообо галзуурх нэ, Дообо галзуурч юм байна. Голж явж байгаас нэг юм гацсан. All I'm going to say is that he had 2 monolithic maps yesterday against Tyloo. He did absolutely nothing on Inferno, but now he's firing up and Tiger's looking scary. Rate's having some good rounds as well. This is За болж шүү. Одоо болж байна. Одоо дөхүүлж байгаа. За Soaking дээрээс нь бас сая тимэн дээр багт нь ямар гой нээд ороод ирв хараа. Бүхэл бүтэн 70 дамжиг бол Soaking-гээс бол авсан. За Дообо минь дахиад ажиллаад өгөх хэрэгтэй. Баг чам шиг хүмүүс ихтэй Дообо дээр дахиад зочид орж ирэх нь Дообо минь. Гэнда шүү. Кулис дээрээс нь нөгөө улаалгацсан байсан Soaking-ийг бол гранатаараа унгаагаад тимэнээр явах гэж чи бүгд ялаар уугаад татчих байгаа юм байна. Okay, get this Pilski. And then I don't think this is what we'll do nothing. Ялаа дээр манай Каби байгаа, Кабал. Хүй манай Кабала яасан бэ? Reaction triage юу манай Кабал хүүтэн байгаа махт гар мар ямар удаан хөдөлж явах юм. Миний мап харж ирсэн болов уу ярьж ирсэн бол анхаарал нь өөр тийшээс хандж ирсэн бахаа бодвол ийм амар удаан reaction тавина гэж бол байхгүй. Өөр юм яриад ч юм анхаарал нь өөр тийш хандсан байсан л ярьж ирсэн баг. Expert isn't he? And then За буцаад бээрүү давхад ороод ирсэн. We'll go in as. You know what's going to be funny is when they make this work. Oh god. No. За Дообо бээрүүгээ тусламжаар татаад ирсэн байгаа юм байна. Dobu's already. За 5-4. He's gone to T-Con. Ажлын шүү манайхаа. He's listened to them go Ivy. Now he's on top of Pop Dog. You can't avoid him. He's everywhere. За Бэг 3-ын дээр ирсэн Дообо. Хамаад өгөх хэрэгтэй. Нэгийг унгаас нь, хоёрыг унгаах хэрэгтэй. Улаалсан. Гэтэ 9-ийг нь унгаасан. Бэгэн дээр Тэмүкэн чи ирсэн байгаа шүү дээ. Бэгэн дээр Тэмүкэн чи ирсэн байгаа. Батных бом унгаасан байгаа. Нөгөөд нь ойл яаж байгаа дайрт нөгөө нэгээс 3 авдаг аав нь одоо ч идэхгүй шүү гэдрээд унгаа чинь 13-10 манайхан Дообо ажиллаасан. Рейд бас ажиллаж 13-10. Ердөө 3 раунд 4 гаргасан. Одоо Vici-ийн бом тавигдаг одоо эко ихсараар байгаа 11 болох боломж бүрэн нэгдэж байна. Tiger is well and truly on the comeback train. They have a pretty strong economy. За янзын. Keep a lot of guns up here. They're going to be looking fantastic. Болж нэрч хүчтэй манайхаа. Үүтэ болоогүй. Энийг хожих хэрэгтэй. We had them written off. We really had. We just really like. За 9 төмөр. Connector-оос бол тим энийг бол анзаарч байгаа. Дижиталын контролыг бол ижлээгөө оруулаад авч байгаа юм байна. Бэг хамгаалт нь мэдээч Тэмүка хамгаалсаар. За ялаандаа харин 2-ын 2 хүн тавьж байгаа юм байна манай Tiger багийн залуучуудаас. За ялаа хурд олон орж ирж магадгүй гэж бодоод ялаагаас тулч нэг
support you. За сайдны ардаас 2 оруулж ирж хамгаалах шийдсэн. I think he did. Prefer to do that than call. За энэ чи рейтиг бол анзаарж байгаа хөх бүр бэгээ оруулаад авч байгаа. Ретекнес оруулна. Ерөөхдөө бай мутаг нь бол мэдж байгаа. За Тэмүка бэгийн дээр 80 хүн орж ирснийг бол мэдж явах хэвээр. Tigers look pretty solid too. За Кулис ямар тач нэг унгасан Тэмүка минь 80 хүн өөдөөс нь харагдаад байдаг. Ганцын цугаач энэ нээд хэрэгтэй. Бум! За ямар гоё нээд орж ирвэ. Асуудал үүссэн. Бум шакалака. Бом тавигдаагүй дээрээс нь бом тавьч. Кулис бомыг бити тавил. Эй тавилсангүй. Зүйтэй янзын бум шакалака гэж. Ганц ч үнэ өхрөлгүйгээр 11 дэх раундыг авч ин. Зүйтэй энийг яриад байгаа шүү дээ. Flash, smoke molly with an AK. I think it's in the big shot. Shout out to the man for still using the EC2 in 2020. So many people are not using those kind of mouses anymore. Mice. EC2B, wasn't it? I think so. I haven't seen that in a while. За 13-11 ердөө 2 раундын зөрүү одоо ажиллаад өгөх хэрэгтэй. I've been using EC2B all year up until I got the EC2 recently. Манайхан улам тоглолтын харьцааг оноог бол ойртуулсаар болж байна. Манай Тайгерийн унтж байгаа барнууд ч дөнгөж сэрчүүдээ. Манайхан 2 дугаар хагас дээр л нэг сэрээд идэв юм шиг байна. За дижитал буюу поп-тогийн контролыг ажиллаад болсон тимэн дээр манайхан дайрч маа. За том руу хурд ихээр шийдсэндээ доо буйж ажиллах хэрэгтэй байгаа. Доо бүдэрийн чи зөндөө дамжуулаад байдаг. За чи 9 маань чи тулцсан байгаа гэдэг. 9 дээр 80 хүн орж ирсэн. Энд чи бомб тавигдаад байгаа адвент ямар ч ч ширлээд бүр бомбо тавьчихсан. Нэг хүний давуутай байгаа. Гэхдээ амны үед бол тааруу. Ретекнес үгүй 9 ямар ч нэг унгасан 3 9 5 9 3. Доо бүмэн наач амьдрах хэрэгтэй чадсангүй дээ чи коннекторс ганц рейтинг унгасан. Зокинг коучсаач ороод ирсэн байгаа харин 2 9 3 болсон хүний доо Вичигийн талд. За энэ чи унгасан зүйтэй 2 9 2. Манай смок байсангүй дээ. Nice кабал зүйтэй аамын ганцаар нэг эсрэхгүй. За энэ тууч чи аваад исэн хог шүү дээ. Энэ тууч чи энэ тууч ингэж аваад байгаа маа. Кабал буудалд таалах юм. Кабаашуу дайраад ороод ирж байгаа снайпертай. Дээрээс нь P2 тавтай юм. Аамын 2 дугаар клач их нь 4-ийн HP-тэй энэ бүр яагаад ингэж манай эсрэг клач авдаг өдөр нэрчээ бурхан. Уулын саяны раундыг чи авахаар л раунд байсан юм да. Энэ аамын өнөөдөр манай Тайгерийн эсрэг яг клач их гэж төрсөн юм ааш. Өнөөдөр бүр битүү авчлаа шүү дээ. Битүү авчлаа. Couldn't tell by the tone of my voice. Ай Каби минь харамсалтай. Өнөөдөр яалчгүй аав минь манай эсрэг тоглохоор тоглолдог өдөр нь биш байна. Тоглолдог өдөр нь тоглолдог өдөр нь. Саяны раундыг авал манайх чухал раунд байсан юм да. Маш чухал раунд байсан. We are the casters and this is the caster bingo card. So Саса Добо Кулс 2 бол тимэн агрессив дээрээ дижilжсэн. Уул нь тоглолт нь бол зөв санаатай байсан. Зөв чижилсэн. За фрагыг бол орж байгаа. Добо 24-тэй, Рейд 18, 9 15, Кулс 15, Кабал 8. Эргүүлээд Казе 12, Зокинг 19, Жеминг 14, Аумын 21, Адвент 15 зүйлтэй байгаа юм байна. Did happen. Just saying. Thought the ruling was a no-go on that one. Зүгээр. As the bingo police, I have Олон эзний дараа нэг өнжигж өгдөг. Нэг раунд яг хөвж болно зүгээр. За Тэмүка тулсан смокинг гүтэн нэг спрейдж жагаад ямар тач өөр хошоо гараад өгсөн. That is true as well. That doesn't get us a bingo though unless it's in double OT. Oh, then we do. Okay. За бэгийн дээгүр Жемэн сонкиг нэр яг шивлж яхад нь 9 миний ямар буудалчлаа харамсалтай гэж юм буудалчлаа. Гэхдээ Добо Тэмүкээр нөхөлтөн дээр ирсэн бомб унсан байгаа шүү дээ. Молдов хараад шидсэн байгаа. За энэ сэндвич дээр нэг хоёр нөхөр ирсэн байгаа. Аумэн тийч дандаа бүкс ухсаар агаас суурсан. Бүкс 10 хурдаг дээр л явж байгаа гэж чинь. За nice трейд орж ирсэн. Аумэн мэдээж бүксэн дээр явж ирсэн. Кабал мэдчихсэн. Одоо даврна байгаа гэж унгаа чинь. Зүйтэй гоё раунд л. Их эзний дараа нэг өнжигдэх шиг л хэрэгтэй раундыг авлаад сая 9 буудалд алдангууд нээ бурхан минь ингэж л биш шүү гэж бодож байсан чи харин ашгүй. Тэмүка Добо 2 орж ирээд бүгднийг цэвэрлэгээний ажил хийгээл авчлаа да. Did lose a round in one of these last gun rounds. Nice. That was to a pretty massive. За хуучин минь над чи 1 6 тоглолтог байсан хүмүүс ерөөхдөө 10 фланк гэж ярьдаг ерөөхдөө манайхан миний үхэн дандаа бүкс гэж ярьдیں۔ Тэгээд ерөөхдөө ярьсан сурснараа л ерөөхдөө ярьчлаа шүү тайлбар дээр ч гэсэн сор. За бэрүүд ахад ороод ирсэн чи нээдүүд хойдоо маус нэг Тэмүка дарах хэрэгтэй болно доо. Тэмүка нэг унгаан, 2 дахь унгаан дээрээс нь чи 9-өөс 2 хүн унгаасан. Аав минь дахиад нэг арын хүн. Энд яг ар дээр яваад сурцсан да. Одоо болох хаа. Кулстнгаас 13 14 гэж. He's performing that anchor role pretty perfectly at this point. Tigers up to 13. Nice. One round away from Vici. Тэмүкаг минь 2 ч удаа тестлээ. Бэ сайт руу орохгүй шүү л гэж энэ Вичиг. Just fallen
a little bit away from Vici now. They've taken their foot off the pedal. За одоо 3 раунд авчих юм бол манайхан хожих болцол хангагдана. Энэ бол манай сонгосон map байгаа. Энийг авах шаардлагатай. Tiger минь ажиллаад өг. Алуу. Урагшаа. 9-өөс эс гарсан Кабалаас эстэй. Ялаан дээр бол эсэж байгаа. Кабалын 9-өөгийн бол main дээр эсчихсэн. Урагшилцаа эсчих юм. Coolest дээр бүр тулцсан нээд оржсэн. Нээдийгээ бол идэл авлаа Coolest нь. 60 HP те. Vici again. Two players this time. Passive over towards T-Con. За Pop Dog ямар ч ажил эзлэхэл үзээд байгаа болтой мэд smoke байгаа учраас smoke-ыг дуусгахын хүлээж байгаа. За дижитал бол гарсан. За тэгтээ дижитал руу Dobog-ийн флашаар харин Coolest дахиж ретейк хийх гэж үзэж магадгүй маань. Гэхдээ флаш энтер хийсэнгүү зүгээр shift-лээд орчлоо. Ердөө очоод 3 раунд шүү дээ манай залуучууд нь ердөө 3 раунд. За Pop Dog унсныг нь сонссон. За Dobo харж байгаа флаштад гараад ирсэн байгаа. За DJ-гэр бүр 2 гарсан, 3 дахь гарч байгаа юм байна. Team-ийн 2 орж байгаа. Coolest нь дүүл алж Zoking гэж орж ирээ 2-ыг нь самраачих юм. Манайха хариу үйлдэл байна. Хариунууд хаана явна? За бүр шагварын дээр энэ ч Zoking гарсан. Тэмүк минь ардаас гарч ирж байгаа тийм ичдсэнгүү save орж ирэх гээд байна. 2-9-5. Ай бүр зүгээр л дижиталаас 2 гарч 3 гарч ирээл Zoking бүр 2-ыг самар ажиллаа. Ямар онцгой раунд вэ? Match point авч байгаа юм байна. Vici-ийн match point-ыг бол авч байгаа юм байна. За үдж байгаа 4300 хүмүүстэй бүгдээрэнд нь баярлаа. Бүгдээрээ л зүгээр бие бариад, бие чангалал Монгол залуучуудыг дэмжээл сууж ин да уулна. Манайд мань жоохон аз дутлаадаа саний байдал дээр бол. За match point-ыг ямар тач бол авсан. Каби буугаа тушаах ч нүд. За ямар тач нэгэн зул гагаал авч байгаа юм. Bad frag, but not going to matter too much in terms of the util, I don't think. За энэ Zoking гэр да. Тэгээ уулын чи Coolest нь барьж ирсэн юм да. Zoking гэхдээ арай л амар пик хийгээд гараад ирлээ. Snappy aim as ever. Tack time out. За tactical time out баг манай сүүлийн хүү 2 дахь нь 2 дахь tactical шиг санаж байна. За уулын килийн үед манайх бол тун ойролцоо байгаа шүү дээ. Тун ойролцоо байгаа. Well, Tiger's definitely got to be digging deep here. Жоохон л аз татлаа. Жоохон тайминг дутагдаа. Жоохон л аз татлаа. Yesterday, at least on this map. But a bit of a За 2 раунд очиж уулна. Overtime гарч болно доо. Overtime гарч байгаад 21-19 дээрс чинь тайлыг буулгаж авсан шүү дээ манайха санаж гинөө тэр гэхдээ Inferno гэхдээ хамаагүй. Болно. They'll be able to buy. Хожиж болно илүү. They've got heaps of cash. Чармаа ажиллаад өгөх хэрэгтэй. Economy's not really a factor anymore. Let's just pretend we're playing. Vici-ийн удаад за бүр ордог их. За бүр 10 хурд хийж байгаа маань дижитал 20-аас за Coolest энэ удаад тааж овоо ажилласандаа уулна. Нэг нь тархицсан мэдээл өгсөн байх шүү дээ. Jim Young гэж тулцсан байгаа. Smoke-ны ард. За Kabal-ын орн адийн төгөн гацсан зүйтэй. За ингээд 2 үний даваатай дээрээс нь Jim Young гэж 5 HP-тэй байгаа. Улаан HP-тэй манайхан Smoke нь арилж байгаа. Vici талаас инженер буцаад Бэрүү тоглолт үзүүлж болно. Бэгээ эн чи Тэмүк хайцсан байгаа буцаад Бэрүүгээ татж байгаа харагдаж байна. За зөв цагтаа л ирлээ дээ Тэмүкагийн үед. Coolest тэрэн цааш нэг хүнийг унагаагаад нэг нь тархитаа авлаа. Мэдээл өгсөн баг та нэг хүн улаан байгаа шүү гэд хэлж байгаа. Килфид харж байгаа. though might have threaded the needle. Sneaking up Olaf side. Казэ энэ чи юу ямар гэж яаж энэ чи Казэ ороод ирсэн явж байна. Буцаад хаар орж иж гэнэ. Казэ чи яаж сайтны ард ороод ирсэн явж байгаа юм. Юу болчих вэ? За Казэ чи бүр шагварын доор ирсэн явж байгаа чинь. Not sure if I like him sitting under ladder here because never mind. Dobu's forfeited SL. Nice штэ. Гой Казэ янз энэ чи мундаг шүү. Чам 5 өнөө өглөө. Энэ залууд бууз үг. За шагварын дор нэг хүн баг мэдж дообууд энэ чи дижитал төрөөс үнийг унгасан 2-1 зөрүү гарсан. Жемэнг улаацсан байгаа. Жемэнг нь улаацсан. За буудалтаас уулын энэ раундыг авах боломжтой байсан залуу буудалтаа алдаж 8 дүгснээр 14 дахь раундыг манай залуучууд авсан. Авсан болж байна. Зүйтэй. Казэ гоё шүү. Казэ янзи. Vici will still have a bite. So it's still quite tense for Tiger, but they have shown the mental fortitude against Tyloo. Манайха очих юм бол би Казерүүний ганц хил бууз явуулна. I think they can do it against Vici right now.
Just need to make sure they don't let Kaze get away with Файл too дээр нь much like буусны they did зураг last мураг явуулна. round, 'cause they За away ганцхан раунд хэрэгтэй ямар урд ороод ирв манайхан. Dobu. Фокус залуучдын нарт ямар урд аав минь гарч ирээд хэл рүү ороод идэлчүү. E-box denying so much vision to Tiger playing deep with 4 players stacked on the A side. Yeah, this is something that's very Болгоомжтой хэрэгтэй. Манайхан А дээр бүр доо бүгдийн чи улаалгасан болгоомжтой чи ирцэн байгаа шүү дээ, ирцэн байгаа. Буугаа сольж байж явах та. Хөдөлгөөн алдаж ийм хийвдэ болгоомжтой хэрэгтэй. За хогнууд бол дууссан. За чи аав маань чи гарсан байгаа. Аав маань л их аюултай байрал дээр байгаа юм да. Аав маань л их аюултай байрал дээр байгаа юм. За ялаан дээрээс адванчж байгаа. Аав маань ямар тач нэг унгасан. Күүлс нэг унгасан ч гэсэн кабалыг сольсон 3-9-4. За Тимука шууд гой байрал дээр өндөр Тимука. Кинодог байрал дээр байгаа Тимука. Күүлс нэгийг дахиад улаалгачих юм. За найс зүгт 3-9-3. Нэг нь улаан. Күүлс шууд маус хоёр зүгээр дарчгаа. Күүлстэй зүүнтлээ Күүлстэй чи ёо ямар удаа харж байна чи. Ковин гранат шид наа чи. Тийм ээн л орцсон байгаад байна. 2-9-3 манай смок байгаа мололтоод юм шүү. Бом аав мэн баяртай гэсэн чи ёо ямар наан задчих чи би арай хитрхи хэрэг өөрчлөө. Sorry guys. За бомбон дээр смок задлах хэрэгтэй. Жемэн чи Күүлстэй унгасан. За чи мололтоовцсон байгаа. Бомб шууд салгаж байгаа. Ядчих доонх юм а туужиж ядчих доонх юм. Шууд салгах Тимука ингэж үүдээ. Үгүй штэ манайхаа үгүй штэ. Яаж вэ? Ай. Тэр гранат нэр яагаад цаашаа явсангүй вэ? Тэр гранат. Ред уулын шагварын дээр ямар гой байрал дээр байвал ганцхан үнийг унгаалаа. Ямар ч юм Күүлс төрөний үнийхээ тархитчих юм гүйцээчгүй дээ. Ай. За ямар тач Vici багийнхан 3-0 гэж манай Tiger багийг хожиж байгаа маа. Vici багийн залуучууд баяр үргээ ямар тач сайн тоглосон. Бид нар Vici багийг муулаад авах эрх бол байхгүй. Үнэхээр сайн тоглосон та бүхэн хэлүүлэхгүй мэдж байгаа. Манай ер нь Tiger-ын өнөдөр хувьд бол өдөр биш байла. Та бүхэн анзарж явах. Нэг л манай эдийн тоглолтод нь орохгүй те. Communication жоохон оройтоод нэг л орой тоглолтод орж ирээдлээ. Гэхдээ зүгээр манайхан. Зүгээр. За game over гэд 2500 won өгч байгаа юм уу? Баярлаа. Thank you. За тийм Tiger-ын залуучуудаа баяр үргээ. Хоёрдугаараар нь орсон тайлбар болгож авсан. Зүгээр шүү дээ, зүгээр. Дөнгөж баг болоод удаагүй байгаа тийм ээ. Тэгээд дээрэс нь Азийн топ багтай ингэж тоглож ийн гэдээ бол муугүй байхгүй юу? Тэгээд дээрэс нь дөнгөж манай хэд чинь коучтой болоод 2 залуу тамирчинт болоод удаагүй байгаа тийм сар болж ийн үгүй л байгаа шүү дээ. Тэгэхээр хэдүүлээ жоохон цаг өгөх хэрэгтэй. Tiger-ын залуучуудад жоохон цаг өгөөд хэсэг хугацаанд дараа коучтойгоо маш гой олон тактикууд бэлдээд communication ч гэсэн сайжраад олон тэмцээнд бас биднийг аваргалж баярлуулна гэдэгт бол итгэлтэй байна. Өнөөдрийн үед бол яалтчгүй Tiger-ийн өдөр биш байла. Та бүхэн анзаарсан баг. Манайд мань жоохон нэг л тайминг старсангүй. Ер нь л манай өдөр биш байла. Гэтэ зүгээр. За тэгээд стрим үзсэн хүмүүстээ бүгдээрэнд нь баярлаа. Стрим таалагдсан баг. За тэгээд энэ хооронд гэл донетуудаа шалгаад хүмүүстээ баярлсан талгасан дамжуулах үгнүүдийн нэг хэлээтэй. За Go Tiger хожноо гэж 1000 төгрөг явуулсан байна. За Go Tiger хожноо гэсэн харамсалтай хож утсангүй. Тэгтээ зүгээрээ манайхан дайжгүй сайн байсан. За Steam дээр trade offer байна. Жохон ч гэсэн сэтгэл шүүгнэ. За баярлаа. Нэг галил өгж байгаа юм. Энэ нэг галил түрүү 1-3-ыг авдаг мó аав миний галил. За харамсалтай байлаа. Гэхдээ зүгээрээ манайхан зүгээр. Миний хувьд бол нэг голохгүй муулмааргүй байна. За стрим таалагдсан байлгүй дээ манайхан. Мэдээч уулын зөвшөөрлийг авах гээд 2-7 хоногийн өмнө бицүү болж бүх зөвшөөрлөө заргацсан гэдэг хэлсэн. Би одоо мөнгөгүй юу тэр зөвшөөрлийг яаж авах вэ тийм ээ? Тэгээд авч чадсангүй. Гэхдээ яг одоо стрим дараад ч болтгоо хэдүүлээ. Хагас хугас гейм саундтай Австрал орчуулгатай ч гэсэн. Тэгэл үзлээ. Ямар ч ажил манай Tiger-ид ч гэсэн овоо тоглолоо. Видео колл гэнэ. Яг. Өөсний ч бас хийх ажил гараад байна гэж галтгоонд хийх ажил гарагдаад байна.
За тэгээд thank you guys. Стрим хаалаа. Энэ Dream Hack-ийн өвлүүдийн өдрүүд надтай байсан хүмүүстээ баярлалаа. Ойр стрим хийгээгүй 3000 гуулаа, 2000 гуулаа, 4000 гуулаа, 1000 гуулаас байлаа. Бүгдээрэнд нь маш их баярлалаа. Таалагдсан бол subscribe дараад, like дараарай. Таалагдаагүй бол уучлаарай. Donate хийсэн хүмүүстээ маш их баярлалаа. Урмын үгээр хайрлсан бүх хүмүүстээ бүгдэнд нь баярлалаа. Та бүхэнд маш их хайртай шүү. Та бүхэн дахиж нэг юм хэлэхэд энэ коронавирус энэ онцгүй байгаа үе дээр манайхан маань болж бити гараарай, гэртээ үлдэцгээгээрэй. Гарах шаардлага бол маска зүг, бэлэгээ зүг, гараа байнгугаа, ариутга, сармистаа хоолыг арцсан авуу, чицэргэн сайн хэрэгэл дархлаагаасаа дамж эрүүл удаан хэдүүлээ амьдрцгаая. Эрүүл удаан амьдрч хэдүүлээ CS:GO, Монголын CS:GO бэлсмит гэсэн харцгаая гэж байна шүү дээ. За тэгээд энэ үгээр өнөөдрийн стримийг дуусгацгаая. Тэгээд орой геймплей стрим хийж магадгүй. Та бүхэн notification дараарай. Тэгээд see you guys soon. Bye bye. Vici Gaming, they eke out a 16-14 victory, and that will be Хамтдаа хайртай the шинэ хүмүүс. 3-0